За сайн байцгаана уу та бүхэнд энэ цагийн мэндийг хүргэе. За Grace Media-гаас үзүүлж байгаа нэгүслийн замаар хэмээх одоо подкаст маань эхнийхээ дугаарыг та бүхэнд хүргэхэд бэлэн болж байна. За ингээ хөтлөгч Магна миний бие. За тэгээ өнөөдөр бас зочноор хүрэлцэн ирсэн Бадрал битвэр хамтдаа өнөөдрийн подкастыг хүргэх болно. За ингээд Бадралдаа энэ өдрийн мэндийг хүргэе. Баярлалаа. Танд бас өдрийн мэнд. Сонсож байгаа хүмүүст бас өдрийн мэнд хүргэе. Баярлалаа. За тэгэхээр нэгүслийн замаар подкаст маань бидний амьдралд өдөр тутамдаа онол бэрхшээл төдийлөн их байдаг. Тэр онол бэрхшээлийг хамгийн гол нь бидний амьдралд тулгарч байгаа томоохон сорил бэрхшээлүүдийг бид нар хэрхэн яаж даван туулдаг юм бэ? Тэр даван туулахад цаана нь одоо ямар тэр гайхалтай хүч байдаг юм бэ, тийм ээ? Тэр хүчийг талаар бид нар бас хамтдаа гоё гэрчлэн ярих ийм цаг байх болно. За тэгэхээр юуны өмнө Бадрал маань сайхан өөрийгөө үзэгчтэй сайхан танилцуулахгүй юу? За технологи болохоор Бадрал гэдэг. За би сэтгэл судлаач мэрэгчлээ. За тэгээд нэг хүүхдийн аав, тэгээд нөхөр ийм юм байна. Христ итгэхэд одоо 3 жил болж 2022 онд итгэжсэн. Тийм тэгээд комеди хийдэг, подкаст хийдэг ийм хүн байна. Тэгээд Бадрал ер нь бага наснда ямар хүүхэд байсан? Аль одоо нутаг уснаас гаралтай тийм ээ? Бага насны түүхийн ер нь юу эдэн штэ. Тэр талаараа гоё хаалцвал. Би Улаанбаатар хүүхэд. Манай аав болохоор өөр хангаагаас ирсэн. Ээж болохоор 40 мянгат хүүхэдсэн. Тэгээд би бол багасаа Улаанбаатар хотод өслөө. Бага наснда ер нь ямар онцлог тийм зан характертай хүүхэд байв тийм ээ? Тийм нөө экстрас судлаар болохоор хүний одоо нөгөө арын шингийн чинь 40-60% нь удамшин гэж байна. Темперамент буюу удамшлаар генетикээр одоо орж ирж байдаг гэсэн. Тэгэхээр хоёр ихэр хүүхдийг өргөөд нэгийг өргөж аваад өөр айлд өссөн ч гэсэн тэр 40-60% байж идэг гэж байгаа юм. Тэгэхээр одоо байгаа арын шин мөн бол ер нь бас 40-60% яг бага наснда л байсан. Тэгээд тэрнээс хойш бол их зам зүйлийг тууллаа. Их сэтгэлийн одоо амар амгалан бол оллоо. Их тавширлыг одоо олон асуудлыг давлаа. Тэгээд багасаа бол миний хөвгдөл бол нэлээд юм сэтгэл зүй доктороо хөвгдсөн. Ер нь бол айгүй өгөөмөр хүмүүст ингээд юма дуустал өгдөг. Тэгээд тэгсэр хоос үлддэг. Тэгээд айгүй юмд айгүй эмзэг ханддаг байсан учраас нөгөө шудраг бас ингэж эрэлхийлнэ. Ихчээсээ эхлээл нэхнэ. Тэгээ авч чадахгүй. Тэгэл тэрэндээ уурлна. За ингээд нөгөө дараа нь багш нар ингээд бид нарыг айгүй хабилсан ч юм уу. Тэгээ ингээ баахаа ингээ явлаа. За тэгээ яг хөө тэрэн дотор ингээд явж илаа. Тэгээд нэг муу юм надад үүссэн нь айгүй үзэн ядалтай хөвгт болж өссөн. Яг тэгэхээр нөгөө хүмүүсийг шудраг байгаасаа гэж айгүй хүснэ. Гоё юм байгаасаа гэж хийгээсаа гэж хүснэ. Гэтэл хүмүүс ингээ амар уваагүй зан гаргана. Тэнгүү тэрэнд би ингэж нийгмийг айгүй үзэн ядаж өссөн байгаасаа. Тэгэхээр өсвөр нас орчимд яг нөгөө нийлжсэн найз нөхдөдтэйгээ нийлээл ингээл та ер нь бол айгүй юм одоо тэ хостайл тэ нийгмийн одоо эсрэг тийм зан үйлүүдэд бол суралцж исэн зан тэ зүйлс. Тэгэхээр энэ нь бол нэлээд зөрчил байж байгаад. За тэгээд их сургуульд орох үед ороод бол тэ буцаад өөрчлөгдсөн. Тэ ингэж зодон зохион ядаж болохгүй байна. Тэ хоорондоо ер нь үг хэлээр ярилцчих чинь одоо хүн нийгэмшиж амьдэрдэг болд юм байна. Гэлээ тэгээд тэгсэн ч гэсэн доктор маань бас яг юм нүгэлэг тэмцэл байгаад байсан л та тийм амар амгалан болж чадахгүй те яг юм тийм учраас ерөөсөө 16 толоотой хүүхдүүд ч одоо ингээл гой хувцамсаал найзуудтайгаа наргаал ингээл явж хахад би бол бясалгал хийгээл явжсэн. Бясалгал хийгээл тийм сэтгэлийн амар амгалан ингээл хайгаад болчихгоо. Тэгэхээр ердийн нэг одоо эрүүл сэтгэл зүйтэй хүүхдийн төвшөнд хүрэх гэж л би зүгээр тэр олон жилиг бясалгал хийсэн гэсэн үг байхгүй. Ердийн хүн шиг болох гэж гэсэн. Тэгэхээр яг тухайд ердөө шиг бодлоо гэж боддог л дээ. Өөрийг аягуулаа гэгэрч нэвтрлэх гэж бодож байсан. Дараа нь бодоход бол ерөн зүгээр дотоод зөрчлөө шийдэхин тулд тийм хайгаад явагдсан байна. Өнөөдрийн подкастын нэр бол ер нь нэгүслийн замаар. Тэгээд бидний өдөр тутамд амьдралд толгорж байгаа тэр бүх зүйлүүд ер нь яаж нэгүслээр бид нэр аврагдаж, уучлагдаж тийм ээ. Ингэдэг вэ гэдэг зүйлүүдийг ярина. Тэрний өмнө юу гэхээр ер нь чиний амьдралд ингээ харахаар яг одоо яг ингээд итгэж хүний нүдээр харахад тийм ээ нэгүсэл гэж шиний юу вэ гэдэг талаар ярих юм бол за Grace гэдэг байгаа тийм нэгүсэл гэж орчуулж байгаа. Яг нэгүсэлийг орчуулга бол хамгийн дажгүй орчуулга. Гэхдээ яг хангалттай орчуулга гэж боддог. Яг энэ Grace гэдэг үг монгол хэлэнд угаасаа байхгүй. Ер нь христийн соёлтой оронд христийн итгэл байхгүй оронд угаасаа ийм орчуулга байхгүй. Яг тэгэхээр эн чинь зөвхөн христийн юун дээр л байдаг нэр том явахгүй. Тэгээ сүлд одоо Америкчууд ч юм англи хэлэнд ингээд нэг юм ердийн graceful гэдэг ч юм уу те ердийн шүүлж ингэж ашиглаж байгаа болохоос биш. Анхнаасаа л нөгөө мал аж ахуйн орны оронд
Тэгээ Монголын нөгөө нэг тэ сайл тэ саам гэдэг үгүүдийг хэлэхээр ойлгохгүй шүү дээ. Тэрнтэй адилхан далаа усан онгоцтой оролцолдог орнуудыг бид нэр сайн мэддэггүй шиг одоо grace гэдэг үг чинь ерөөсөө Есүсийг мэдхгүй оронд уусаа орчуулагдахгүй үг байхгүй. Тэгэхээр яг нэгүүлсэл гэж орчуулж байгаа нь хамгийн ойролцоо. Хамгийн утгатайгаа ойролцоо үг нь. Тэгэд энэ grace гэдэг бол хүн төрлөختөн дунд хинч хамгийн одоо тий сайнараа хичээгээд бурхны зэрэгт хүрэх боломжгүй байсан. Гэтэл тэр болгоныг бурхан өөрөө сайн учраас өөрөө нэгүүлсэж байгаа учраас аварж байгаа энэ нэгүүлсэл юм байна. Тэгэхээр Христэд итгэгч нарын ерөөсө ганц одоо бос шашнуудаас ялгардаг. Ганц биш хамгийн үндсэн ялгаа нь болохоор бид нэр ингээд тултлаа мөргөл үлдэж тултлаа хичээсний дараа биш. Бид нэр зүгээр л яг одоо байгаагаараа хүлээн зөвшөөрөгдөж аврагддаг гэсэн үг. Тэгээ бид нарыг хинч чадахгүй учраас байгаагаар мань аварчин. Түүнээс хааш одоо тэр мөргөлөө хийнө залбирлаа хийнө Христийн үгийг дагаж яг одоо тэр дагсан шиг дагаж амьдрах хүчийг бурхан өөрөө өгдөг гэсэн үг. Тэрнээс биш Христийн үгийг дагдаг те эсвэл ерөөсөө алддаггүй байсан учраас бурхан биднийг хайрладаг гэсэн үг биш. Угаасаа бид нэр шавар шавхаандаа хойлолцсон муу байхад тэг хангалтгүй байхад бурхан та нар хангалттай гэж хэлээд бид нарыг аварж байгаа энийг grace буюу нэгүүлсэл гэж хэлээд. Чиний хувьд яагаад бурханд итгэх шийдвэрийг гаргаж байв? Тэ. За би бол нэлээд хэд удаа Иесустэй одоо сүмүүд дээр очиж Иесусийн талаар сонсч ирсэн боловч итгэж байгаагүй. За хамгийн их 4-5 настай байхад манай хаалгыг тогшоод нэг юм комик шиг юм өгсөн. Ингээд итгэдэг хүмүүс нь аврагдаад итгэхгүй ингээд хүмүүс нүгэлтэйгээ там дунжаад талаар. Тэгээ тэрийг үзээд би энэ Иесустай сайн мэн гэд 4-5 настай хүүхд ингээ ярьсан чинь манай ихч наа чин сайн биш шүү. Ягаад гэвэл наа чин гадны шашин. Одоо манайх ч болохоор бодтой байхгүй гэж хэлсэн. Тэгэхээр би энэ дайсан гэж ойлгоцсон. Тэгээ явж исэн чинь 9 настай байсан чинь дахиад 9 настай болсон чинь манай найзууд бөөнөр гадаа ирсэн л явж нэг сүм дээр очиж хэлгэж чинь Иесусийн сүм дээр. Тэгэхээр болохгүй тэр чин дайсны сүм гэлтэглээ. Тэгсэн чинь үгүй очихоор ингээд гоё дуусахаар юм гоё саран боо өгдөг гэсэн гоё зураг зурулдаг гэсэн гэлтэж чинь. Тэгээ очиод бөөнөр сахилахгүйдаа сууж исэн чинь нүглийг юугаар угаадаг вэ гээл тэгэхээр бид нар ч одоо бахан мокны нэр хэлээл бичигнүүллээ. Тэгсэн чинь тэр урд нэг охин сууж ирсэн нь Иесусийн цусаар гэхээ. Би тэрийг аягуулсан санд тэгээд юу цусаар юм угаана гэдэг нь юу гэсэн юм бол та гэж хэлээ яваад гисэн. Тэгээ дараа нь бас 8 9 дугаар ангид ороод дахиад бас нэг 10 хэдэн жилийн дараа. Дахиад нэг 7 8 жилийн дараа. Нэг манай нэг найз итгэгч ээжтэй байсан. Тэгээд тэр өөрөө одоо бас Христийн сүмийнхнийг бас гэр бүлдээ дагуулж авчирч ирсэн юм бэл. Тэгээд тэр хүний яриа намайг бас нэг хэсэг сүмд явахад хүргэсэн. Гэхдээ би бас бүрэн итгээгүйсэн. Яг тэгэхээр тэр хүн ингэсэн байгаа юм л да нөгөө хүүхдэн цусаалддаг өвчтэй. Тэгээд тоон руугаа хүүхдээ өргөд тэр солонгос номлогч нар ирээд явсны дараа хэрвээ та яг энэ хүмүүсийн ярьсан бурхан та гэж байд юм бол арга газсан чинь тэгээд лүнц залбир штэ. Байд юм бол энэ хүүхдээ мань идгээд өгчөөч. Тэгэх юм бол би таныг бүх насаараа үйлчлэе гэж хэлсэн ба. Тэгээд маргаашнаас нь тэр хүүхдээ идэгрээд тэгээд зүгээр болчих цусаалтгаа болцсон. Тэгээд тэр их ч одоо 20 хэдэн жил ерөөсөө л бүх амьдралаа сүм зарцуулсан юм байдаг. Нэрнгээсээ л үнэхээр амьдралаа зарцуулсан. Тэгээд тэр их чинь яг өөрөө яг тэр Монгол гэрт байхдаа ярьж исэн яриаг сонсоо. Одоо бол амар гоёлаг байш юм шиг л та. Тэр үед яг барьж исэн. Тэгээд тэр яриаг яг тэр тооныг нь хараад яг тэр гэрийг нь хараад би өөрөө суужсан болохоор бас амар сонир санагдаад сүмд нэлээд явж үтсэн. Тэгээд нэг итгээгүй л дээ. Зүгээр л нэг сүмд явчаал нэг итгэдэг хүмүүс байдаг шүү дээ. Тэгчээл тэгэл нэг яваг олон дахиж. Тэгээд 12 оны үед яг нөгөө бясалгал энэ төр сонирхож эхэлсэн гэдээ ярьж байгаа шүү дээ. Яг бясалгаж чаад нэг удаа яг зүгээр л ертөнцийг бүтээсэн бурхан гэж бол байд юм байна гэдэгтээ л хүрсэн. Тэгээд харин Есүс нүүн биш үү гэдгийг би мэдэхгүйсэн. Тэгээд би буддад айгүй илэгтэй байсан учраас тэр сүмийн нэг шинэ пастор ирсэн гэхээр нэг ихч байсан очиод ярьлаа л та. Та нар ингээд өөр бурхан ер нь буддаг ер нь юу гэж хэлдэг юм бол буддаг болохгүй гэдэг юм уу болно гэдэг. Бид нар ингээд буддагаа шүт ингээд Иесусыг хамт шүтэж болохгүй юу гэж асуусан. Тэгсэн чинь надад яг библийн хэлээ. Тэгээ надад тэр хүнээс айгүй таалагдсан юм ерөөс ингээд намайг ерөөс зэмлээгүй. Ингээд тайлбарлаж өгөөдсөн айгүй хүчтэй сэтгэл төрүүлжсэн. Тэгээд ингэж хэлсэн. Нөө бурхны 10 хуулийг л ярьж байгаа юм л да. Нэгдүгээрт тэ бурхнаасаа өөр бурхангүй бай гэдэг. Тэ ертөнцийг бүтээгчээс өөр бурхан байхгүй байх ёстой гэдэг. Хоёрдугаарт тэ хиймэл баримл шүтэн хийж мөрөхийг хориглоно гэж. Тэгэхээр ийм учраас буддаа гэж хэдийгээр хэлээгүй ч гэсэн өөр бурхантай байх нь хориотой л гэж. Тэгэхээр н окей гэж л яваад өглөө. За ингээд өөрийнхөө их сургуулаараа явлаа, карьер хөөлөө. Тэгээ их сургууль дотор ч гэсэн би бурхан бай гэдэгт бол ер нь үргэлж итгэдэг байсан. Бурхан бол байхгүй байх боломжгүй гэж боддог байсан. Ерөөсөл байгаа. Гэхдээ яг Есүс гэхээр надад сонь санагдаад байдаг байсан. Тэгээ би нөгөөдөө залбирсан.
Бурхан минь за энэ яг Иесус гэдгийг чинь би ярихгүйгээр танд л мөргөё. Тэгээ энэ Иесус мэсгээд би энэ сүм юмхантаа жоо орооцолтмоор байна гэдэг залбирсан. Тэгсэн чинь ингээл биеэр зарс хийгээл нэг сонирн болол. Нэг юм тэр өрөөгөр дүүр нэг юм тэг нэг юм дайсны гэх юм уу тэг нэг юм муу юмнууд ингээд дүүрэн байгаа юм шиг мэдрэгдээл. Тэгээ тэд нар намайг идэх гэж байгаа. Ямар ч юм хамгаалтгүй болсон юм санагдаад амар сонир биз. Тэгээ би за энэ яг Иесус гэдэг чинь бас хамаагүй ингэж болтгоо юм биш. Аюу хүндэлж явах хэрэгтэй нэр юм байна. Гэт тэрийг сэтгэлдээ тээчлээ. Миний подкастыг сонсч ирсэн хүмүүс л мэдж байгаа. Буддагийн талаар их ярьдаг, бяцлал их ярьдаг л хүн байсан. Тэгтээ Иесусыг бол би яг нөө будда багасаа буддааг сонсснороо л ойлгохдаг байсан. Сэтгаарда ордноосоо гараад өвчин зовлонтой хүмүүсийг хараад гээрлийн замд хөрөв гэдэг шиг. Гэтэл Иесусийн зам ч юм бол тийм биш. Анхнаасаа л нэг хэдэн мянган жилийн турш зөгнөгдсөөр ирсэн. Тэгээд Бурхны сүнсээр төрсөн гэдэг надад тийм ойлголт байгаагүй. Би болохоор Иесусыг айгүй мундаг еврей хүн байжгаад тэгээд залбирч бясалгаж яваад буддаа шиг л бас нэг адилхан энэ төвшний нэг хүмүүс л юм байна гэж ойлгосон. Тэгдэг байсан. Тийм болохоор ер нь нэг одоо бас онцгойлон ярьдаггүй. Тэгээд буддааг тайлбарлаж ярих надад айгүй амархан байдаг гэсэн. Яриа нугасаа шууд ойлгомжтой. Христийн юмыг би сэтгэл зүйч подкастаар ч юм ярих гэхээр ойлгуулж чадахгүй. Өөрөө бүр ойлгохгүй байсан. Тэгээ яг одоо бол миний бүх подкаст дээр Иесусийн талаар ямар нэгэн байдлаар би хэлж байгаа. Яаж сэтгэл судлалтай, яаж Монголын уламжлалттай адилхан байдаг вэ? Тэгээ жишээ нь эцэг эхийн хүндлэх, гэр бүлдээ үнэмч байх, магадгүй нөгөө нэг босромог зүйлсийн эсрэг бэлгийн завхааралтай эдгээр зүйлсийн эсрэг байдаг гэдгээрээ эсвэл монгол хүмүүс бол ер нь мөнх тэнгэр гээл нөгөө бүтээгчийг хайдаг байсан шүү дээ. Хэдий Христэд итгэгч бүгд байгаагүй ч гэсэн. Гэхдээ итгэгч Христ чинь овог аймагуд байсан талаар нот тавчан дээр ч байгаа. Тэгэхээр хэдийгээр тэр хүмүүс яг Христэд биш байсан ч гэсэн ер нь бол одоо ертөнцийн бүтээгчийг хайдаг байсан. Тэгэхээр маш олон зүйлээр адилхан юм байна. Сэтгэл судлалын ололт, сэтгэл зүйн эдгэрлэгүүдтэй ч бас ерөөсөө Библийн үг бол маш хүчтэй нөлөөтэй холбоотой байд юм байна гэдгийг одоо ярьж эхэлж байгаа гэсэн. Харин тэр үед яг бүрэн итгэдэггүй байсан учраас буддаг л ярьдаг байсан. Тэгээ Иесус гэж хамаагүй ярихаар угаасаа шоолуулах. Яг л би өөрөө бас юу жоо шоолдог байсан Христ итгэгч нарыг. Яг нэг гаж урсгалын сүм байсан юм билээ л дээ. За намайг найзтайгаа явж исэн чинь тойр зогсчод. Тэгээ би нөгөө найзхаа талаар хэлэхгүй. Тэгээ тэр найз маань асуурсан юм л да. Тэгээ тэр найз маань асуурсан. Тийм учраас би одоо ингэж юу гэдэггүй сүмд очдоггүй. Тэгээ манай найз ээжийг би одоо танина. Очиг гэвэл очиж болно. Тэгэхээр та нар надад ярих гэсэн хэрэггүй гэж байсан. Тэгсэн чинь тойрч зогсчод дуулж муулаад. Явуулдгүй. За. Тэгээ би явмаар байна гэсэн чинь тойр зогсчод дуулаа. Баахан солонгос авгаанаар жижигхэн эмэгнүүд байсан. Тэгээд нэг хитэн монгол хүүхдүүд танд явчихсан. Тэгээд тэрээр явж байгаа хүмүүс хараад идэг би нөө өсвөр насны хүүхд чи ичээд нүрээ хаашаа хийж зогсгоод тойрч дуулаа зогсоо явуулдгүй. Тэгээ би тэрнээс хойш энэ Христ чи шаал балаа юмнууд идэг гэд. Тэгээ ер нь жоохон Христэд итгэжтэй энэ тэнд явж байхад ингээл хаяа бурхны талаар ярих сонсгомоос уу гэж ярьж л идэв тийм балаа юмнууд гэж бодож. Тиймээс болохоор ер нь их ярьдаггүйсэн. Тэгж явж байгаад тэгээд яг яагаад итгэх болсон бэ гэдэг асуултан дээр явж байгаа шүү дээ тий. Оршлон тийм байна. Тэгэхээр уул зөндөө таарсан ч гэсэн яг төдийлэн сайн итгэв. Бурхан байдаг гэдэг ч гэсэн Иесуст би итгэхгүйсэн. Гэхдээ 22 онд итгэсэн. 22 оны 5 сарын сүүл хавар. За. Тэг манай нөгөө комедигийн маш том шоу болох гэжсэн өдөр. Тэгээ би яг мотоцикл дээр суугаад явжсэн. Тэр үед бол би шал өрхөн болсон байна. Сайн ярьсан төгөөдөөс. Яг тэгэхээр олон юм туулсан. Олон унж боссон. Тэгээд бас багасаа ер нь сайн өмжилтэй хөгтөсөн ч гэсэн нэлээд эвдэрсэн байсан. Хүн эвдрий гэж эвдэрдэг юм биш л дээ сайн өмч. Тэгээ өөрийгөө сайн өнгө гэж тааш. Гайгүй өмжилтэй л хөгтөж эвдрий гэж эвдэрдэг. Баг багаар ингээд нөгөө хийсэн үйлдэлүүд нь хойштаад ингэж явсаар байгаа доторх гэмшилтэй идэгдээд. Тэгээ ер нь бол нэлээд муу өнгөж өөрийгөө мэдэрдэг болт юм бэл. Тэгээ энэ үед яагаад итгэх болсон бэ гэхээр энэ үед бол яг миний сэтгэл зүй бэлэн болсон байсан. Тэгээ би өөрийгөө ингээд ертөнцийн дээд гэж бодгоо болсон. Амьдралын гол дүр гэж бодгоо болсон байсан. Ер нь бол сэтгэлдээ даруухан болж эхэлсэн гэсэн үг. Тэгээд ер нь бол итгэгч нарыг шалдаа бус үед нэлээд яг хүчтэй болж босч ирсэн байдаг. Одоо алдартай тондом итгэгч нар. Тэгээ би тэр өдөр залбирахгүй. За бурхан минь энэ өдөр би маш их эвгүй байдалд орж магадгүй. Тэгэх юм бол би ирээ. Цаашдаа бол ингээд нэлээд юм тэг гутам шиг болж амьдрнаа. Хэрэв би ядаж угаасаа тэр чинь нэг рост шоу учраас нэгээ доромжлон. Тэгээд доромжлох нь бол угаасаа байна. Би харин буцаагаад гоё тэ үзүүлбэр үзүүлж чадахгүй бол ингээд гутамшигтай байдалд орноо. Тэгээд 3,000 юм ямар хэлэх таа. Тэгээд дахиад хэдэн зуун мянган үзэн штэ тэр чинь контент гэж. Тэгэл яг айгаал залбирсан чинь
Яг нэг дуу хоолой. Бүүэ. Энэ өдөр чам зориулагдсан мэт байх болно л гэсэн. Тэгээ би тэрийг сонсчод би яг юу сонсч вэ? Бицэглэл төр. Тэгээ туулсан замаар харахаар ер нь 1 метрийн дотор л тийм юм хийх юм болцсон байхгүй. Тэгээд ер нь сандрал байхгүй болсон. Тэгэд очсон чинь манай комедианууд угаасаа бүгдээрээ л том шоуны заас даалыг гэл гоё гарцгаал. Тэгэл амар сандарцгааж байсан. Тэгээ ари өрөөнд бүгд ингэ сандарцгааж аваад тэгээ харсан чинь надад ер нь сандрал байгаагүй. Тэгээ би нэг жоохон магны ууж болчонгоос сулж аваад гардаг байсан ер нь. Болчин чангараад байдаг учраас. Тэгэд уух гэснээр зүгээр нэг ламдаа хийснээр зүгээр хаймаар санагдаа хайчдаг байхгүй. Тэгээ нэг өдрийн сонсон дуу хоолойд битгээд ер нь сандрал байхгүй. Тэгэд хайсан дээр гарлаа, цаг гаранд оромжлууллаа. Тэгээ бид нар ч өнөөдөр чи шоуны өнгө хийсэн шүү дээ. Тэгээд цагийн дараа яг завсарлагаар буцаад ороод ирсэн чинь сандрал өсчихөж. Тэгээ би нэг өдрийн дуу хоолой байгаа болов гэж бодоод. Залбирах гал нүдэн ансан чинь одоо яг энэ шиг юм студийн тод гэрэл нөөрлөд тусгацсан юм шиг тод цагаан гэрэл байсан. Залбирч амжаагүй залбирах гал нүдэн ансан чинь би чамайг бүү аа гэж хэлсэн гэж хэлсэн. Тэгэл би за одоо би яг юм тий сонсчод одоо би итгэхгүй л өстой тийм гэж бодож. Тэгэл нүдэн ансан чинь тод гэрэл нүдэнээ хэр тэр тайзны артлын цэнхэр ялтгар жижигхэн гэрлүүд. Нүдэн хар амар тод нарны гэрэл туссан юм шиг байгаад идэг. Тэгээ би за бурхан надад таамт байна. Тэгээ тэр өдөр бүх юм сайхан болсон. Маа найзууд ч гоё байсан, би ч гоё байсан. Тэгээ дуусаад бүгд after party дээр ирээл наригд. Би ч өөр нэлээд пив ууж гадар наригдаг тийм амьдрал хөвшилтэй болсон байсан л та. Уусаа нөгөө комеди ч орой тардаг. Тэгээ нэг ганц хоёр пив задлцдаг тийм л байсан. Тэгээ би за би энэ удаа ингээд бурхны байгааг мэдчихлээ. Одоо би итгэхгүй бол над шиг тэнэг хүн байхгүй гэж үзсэн. Тэгээ би яриг хүмүүст ярьж ойлгуулж чадахгүй. Энийг ярил надад тэнч итгэхгүй. Яг гоо тухайн үед би нэг ярихыг хүсээгүй. Тэгээд өөрөө л итгэе гэж бодсон. Тэгээд итгээд амьдралаа золиослох маш олон юм золиослох хэрэгтэй болсон. Нарийн цэнгэнийг золиослох хэрэгтэй болсон. Би эмэгтэй хүмүүстэй өнгөцгөн харилцаанд ороод иж болохгүй ойлгосон. Тэгээ байж л уус 2-7 хоногийн дараа одоо их нэртэйгээ танилцсан. Тэгээд нэг хэдэн сарын дараа дахиж нэг ганц нэг уулзаад тэгээд яг эргэчих юм л да. Тэгээ маш олон юм ер нь бол тэгээ хамгийн гол нь яг тэр өнгөцгөн харилцаанд болох надад бол хамгийн том дахил үстэй энийг болий. Тэгээд Библи уншижсэн чинь нөгөө халуунч биш хүүтэнч биш байл би чамайг нүлмэж хайнаа гэдэг үг өгдөг. Тэгэхээр ерөөсөө нөгөө юм буддизм бол одоо алтан дунджийг баримталдаг шиг тийм байдаг. Христийн шашин болохоор яг эсэргээрээ чи бол халуун л бай. Тэ. Голтон байх бол чамайг нүлмэнэ гэдэг. Тэгэхээр энэ айгүй юм харгас юм шиг боловч яг үндэ биднэрт сайн. Яг нэг христийн үгүүд яг уншихаар айгүй юм захираад байгаа юм шиг тэ хүмүүсийг юм дарлалт байлгах гэдэг юм шиг санагддаг. Гэхдээ надад бол одоо ч сонголт байна. Би одоо ч даахаа болчих нь миний сонголт. Гэхдээ энэ надад ашигтай байхгүй. Энэ надад сэтгэл зүйн амар амгалан өгч байгаа. Маш их зоригийг өгч байгаа. Тэр яг би энэ талаар эзэж ярихыг хүсэхгүй байсан шүү дээ. Гэтэл одоо би ярихдаа ямар ч айдас мэдрэггүйгээр ярьж байна. Тэгэхээр Бурхныг их хайгаад маш их цагийг залбираад ингээд энэ харилцааг хайгаад тэгээ жинхэнэ та нарыг үүсгэгч тэр Бурхантай харилцаад байхаар хүмүүсээ сайхан бэлдэг. Хүмүүс таалагдаад ингэж шилжүүл таалагдах болов ингэж шилжүүл таалагдахгүй болов гэж бодохоо болдог. Гол нь энэ хүмүүст тэр зөв мессежийг өгөё л гэж боддог. Тэгээ тэрийг авна уу, яана уу гэдэг тэр айхгүй. Тэгэхээр энэ бол яг тэр жинхэнэ яг тий итгэлийн тэр маш том одоо энэ ертөнцийн дээр байгаа даваа талын нэг. Тэгээ хамгийн гол нь бол бүх хүний тэр итгэсэн болгоны сүнс аврагдаж байгаа тэр grace чинь хамгийн чухал мессеж нь. Энэ ертөнцийн дээр дагалдах олон тэр шинжүүдийн нэг бол зөрөг тий амар амгалан. За тэгээд тэр идэгээлт иш үзүүлэг энэ гайхамшгууд нь дагалдаж ирдэг. Бас эд материалыг ивэл хүртэл дагалдаж орж ирж байдаг. Тэгээ бурхны яг явахыг хүссэн газар бурхан хангамжаар өөрөө хангаж идэг. Тэгэхээр нөгөө зарим сүмүүд тэгээ мөнгө бурхан хоёр зэрэг үйлч чадахгүй гэсэн үгийг гуйлаад итгэгч нар ядуу байх хэрэгтэй гэх мэтээр яриад. Тэгэхээр яг үндэ Адамыг бурхан харах үед л та нар хөлсөө орсгож хоол олж иднэ гэсэн шүү дээ. Иесус Христийн цусаар тэрийг тайлсан гэдэгт итгэхгүй байгаа гэсэн үг. Тэгэхээр итгэлээс чинь дагуу та нарт болно гэдэг шүү дээ. Тэгэхээр зарим итгэгч нар тэр хараалч гэсэн хамт айлгцсан гэж итгэдэг. Зарим итгэгч нар зөвхөн нүглээс хариуцсан гэж итгэдэг. Тэгэхээр яг юунд итгэх юм түгээрээ л болоод байгаа юм л та. Би Бадрлаас бас нэг юм сонирхолтой юм олж хараад байгаа нь юу гэхээр олон хүмүүс ярьдэн шүү дээ. Бидний уламжлалт одоо итгэл үнэмшлэл бол эсэг үгүүдээс уламжлагдж ирсэн итгэл үнэмшил шашин бол одоо буддийн буюу бурхны шиний сургаалаа гэж ярьдаг. Тэгэхээр өөрөө яг энэ
тал дээр айгүй сонирхолтой судалдаг байсан хүнийхээ хувьд одоо ингээд христтгэл дээр хүрээд ирлээ. Тэгэхээр энэ хоёрын ялгаа цагийг хамгийн сайн одоо ойлгож одоо биеэр амсаж мэдэрч байгаа хүнийхээ хувьд тийм ээ. Яг энэ одоо итгэл үнэмшилтээр одоо итгэж үнэмшээд явж байгаа олон хүмүүсийн хувьд одоо энэ ялгаа цагийн дунд бас эргэлзээ явж байгаа хүмүүст зориулаад хэлэхэд энэ ялгааг чи одоо яг хэлэхэд юу вэ? Шот хэлэхэд тийм ээ. Тийм нөгөө бясалгал залбирлуур адилхан гэдэгтэй адилхан гэж яриад андуураад идэгтэй адилхан. Буддын шашин хүмүүс яг нөгөө ингэж ярьдаг. Бүх шашин хүний сайн сайхны төлөө. Мухаммед ч хүний сайн сайхны төлөө, Будда ч хүний сайн сайхны төлөө гэж яриад. Эдгээр чи яг мөн чанар нь гүндээ бол адилхан байхгүй юу гэж ярихаар их гоё сонсогдно. Тэгээ хүмүүс тэгж юм сонсохыг дуртай. Тэгээ яг үүндээ бүгд л хайрыг заадаг. Тэгэхээр бид нэр хайр л хэрэгтэй, шашин хэрэггүй гэж ярьдаг. Тэгэхээр би бас шашинлаг байдал биднэрт хэрэггүй гэдэгтээ санал нэгдэж байна. Биднэрт бурхан хэрэгтэй. Бурхан бол өөрөө хайр. Бурханыг хайрлах хайр хэрэгтэй, хүмүүсийг хайрлах хайр хэрэгтэй. Гэхдээ бүх зам нь болно гэдэг нь худлаа. Ромын өмнөх пап Францис яг ингэж хэлээд Христэд итгэгчнэрийн дунд нэр хүндэг болсон. Тэгээд өөрөө нэг бодлоготой нас орчлаа. Тэгээд тэр хүн бол яг л хүмүүс таалагдах үгийг л хэлсэн. Бидний зорилго бол хүмүүс таалагдах биш. Бид нэр тэр мессежийг алдахгүйгээр хүмүүст дамжуулах хэрэгтэй. Эцэд нь хүрэх хэрэгтэй гэсэн үг. Энийг сонсож байгаа хүмүүс тэр мессежийг эзэн гэсэн үг авах хэрэгтэй хүмүүс. Тэгэхээр илч гэдэг хүн бол тэрийг дамжуулах ёсгүй. Одоо дамжуулах болохоос говьлох ёсгүй. Тэгэхээр бид нар бол Библиэлд амийг л хэлнэ. Иесус Христ өөрөө хэлсэн би бол зам юм үнэн. Надаар дамжихгүйгээр хинч бурханд хүрэхгүй гэж. Тэгэхээр Иесус өөрөө тэгж хэлчихэд хахад буддаагаар явсан ч болно шүү дээ гэж хэлэхэр чинь бид нэр яг хэнийг үгээд дамжуулаад байна. Худалж болчихж байгаа байхгүй. Тэгэхээр би бадрал өөрийнхөө бодлыг тэгж хэлвэл окей тий. Гэтэл би Христийн өмнөөс ярьж яах гэснээ аливаар нь явсан болно шүү дээ гэж хэлэх юм бол би яг Христийн даагч биш болчихж байгаа байхгүй. Тэгэхээр нэг л зам байгаа гэж Иесус Христ хэлдэг. Тэгээ энийг бол хүмүүст уламжилж байгаа нь. Тэгээд энийг бол сонсоод итгэх хүмүүс, итгэхгүй хүмүүс нь бол өөрийнх нь дурлал байдаг л та. За тэгэхээр яг өнөөдрийн нөгөө подкастын гол агуулга бид нар бол өнөөдөр яг энэ цаг мөчид өөрийнхөө амьдралаар дамжуулаад бурхан гэж хийм бэ тий гэдгийг амсаж мэдэрсэн тэр нэгүслийн хадлаар л бид нар ярих гэж өнөөдөр энд хамтдаа сууж байгаа. Тэгэхээр яг энэ зүйлийг ярихын өмнө чи амьдралдаа яг ямар цаг үед хизээ тэр бурханы нэгүслийг илүү их амьдралаа амсаж мэдэрсэн юм бэ? Тэр талаараа хуваалцаач. Энэ дэр бол яг миний ярих гэж байгаа зүйлийг хүн болго ойлгоно. Боловсролын төвшин үл хамааран. Хүндлэгтний айку бол ер нь нэг тийм хол хэлбэлддэг. Ер нь л оюуны өмсөлтэй гоц биш л болвол тийм. Гоц оюуны өмсөлтэй ер нь хол биш. Альберт Эйнштейн гэхэд ердийн дундаж хүнээс 2 дахин ч ухаантай биш. Ойролцоогоор 160 орчим айкутай л гэж. Дундаж хүн бол 100 шүү дээ. Тэгэхээр бүх хүнд ойлгомжтой зүйл байна. Энэ зүйл юу вэ гэхээр бурхны нэгүсэл гэдэг зүйл бол яг тэр жинхэнэ бил. Тэгээ би амьдралдаа яг ямар мэдрэмжийг киноноос, нийгмээс юм уу юунаас авснаа мэдэхгүй. Гэтэ бид нэр яг юм амьдралдаа үн цэнэгүй гэдэг мэдрэмжийг маш их авдаг хүмүүсээс. Бид нэр өөрсдөө хөдөлмөрлөх ёстой. Бид нэр ингээд дандаа юмд хүрчиж дараа нь ингээд хайр авна тий. Өөрийгөө ингээд өөр хатлаар магтахаараа бид нэр ингээд дургуурдаг. Бид нэр өөрийгөө магтахаараа ингээд гайгүй юм хэлэхээр балиар өөдрөг гэдэг ч юм уу эсвэл юм балиар амбицтай гэдэг ч юм уу нэг юм гайгүй юм хүртэл ингээд доош нь хийж хэлэхгүй бол сэтгэлд нөгөө гринжлэхтэй нэг юм мэдрэмж үсээд тэгээд нөгөө өөрийн үн цэнгүүдээ сайн магтаал авч чаддгүй ийм хүмүүс зөндөө байна. Эсэргээрээ яг магтуулах дуртай хүмүүс ч зөндөө байна. Сэтгэл зүйн олон төрлийн хэв шинжүүд байна л да. Тэгэхээр би бол өөрийгөө нөгөө үзэн яддаг төрөл болсон байсан. Тэгэхээр би багада их орнондоо гоё юм ийн улс орны өөрчлөн сайн сайхан юм хин гэж бодож байсан нэг мэдсэн чинь зүгээр л пи уугаал явж идэг те. Тэгэл одоо олон эмэгтэй хүнтэй уулзаал те. Тэр болгонд ингээл хүнд ингээл итгэл алдраал те. Хүмүүст ингээл гоё найдахаа болол. Амьдралын зорилго яг юу гэдгээр ч мэдхээ болцсон тийм ээ. Тэгээ ертөнцид угаасаа бүхэн хийснээрээ л юм хүртдэг гэдэг юм л байсан. Тэгээ би миний анхны итгэсэн жилүүдэд ерөөсөө залбирал аяг хэцүү гэсэн. Библиэлд нөө зүрх сэтгэл чинь зэмлэхгүй бол та нар бурхнаас хүссэн бүхнээ авна гэж байдаг. Тэрний яг эсрэг байсан. Яадаг гэхээр тэгээ би яг нэг юм гохаараад за би ийм гүйж болох юм болов. Гээл зэмлээд байдаг. Тэгээ одоо яг итгэгч биш хүмүүст бурхнаас ингээд залбираад орж ирсэн сайн сайхан зүйлсийн талаар ярихаар яг миний ингээд тэр сэтгэлийг харагдахад би ингээд сэтгэл хайлах шиг болдог. Амар өрөвдмөр санагддаг. Жишээ нь манай аав бас сонсож байгаа хэрэг. Тэгээ аав ээж хоёр бол Христийн талаар ер нь хүлээж авахгүй их удсан л та. Ер нь бол нэлээд дург байсан. Тэгээд залбирлын ингээд болсон зүйлүүдийн талаар төрсөн хүүхдэн тэгж яриад байхаар бас итгэж байгаа юм л да.
Тэгээд ийм зүйл болсон гэж ярихаар тэгвэл залбирал нь ямар хизээ хэмжээний гуйж болох вэ? Тэгээд хязгаар нь хэр юу байдаг вэ гэдэг гэх мэтэр бид нэр ийм тэнгүүд өөртөө одоо юугаар хэмжих гээд нь шүү дээ тий. Тэнгүүд өөр бас итгэсэн хүмүүсийг ингээл яриг сонсохоор одоо манай нэг итгэсэн дүү одоо яг төрсөн хамаатан цааны дүү биш л дээ хуурай дүү. Тэр бас тэгж ярьж. Одоо тэгээд би ингээд залбирах санаа зовоод байна. Яг тэгэхээр би хэрэгтэй юм хэрэгтэй болохоор л гойдог учраас би ингээд санаа зовоод байна. Яг л нөгөө хүний эготой хүнтэй ярьж байгаа юм шиг. Хүн байсан бол эгөрхөж чи намайг хэрэгтэй үедээ л ашиглалаа би гомдлоо. Бурхан бол тийм биш. Бурхан зүгээр ирээсэй гэж хүсэж идэг. Ирэх үед нь хайр инэрлэрээ бэлхүүлж идэг. Тэгээд гуйснаас чинь дандаа халигдтал дандаа илүү өгч идэг. За мэдгүй бид нар гуйгаад юм аваагүй тохиолдлууд бас байдаг. Тэглээгээд бурхан сонсохгүй ба гэсэн үг биш. Бурхан үргэлж сонсч идэг. Ямар нэг юм өөрчлөгдөж идэг. Ахгүй бол магадгүй зарим нэгэн зүйл таны сэтгэлгээнд буруу байгааж магадгүй. Маш их эргэлзээ тийм зүйлээрээ та бурханыг үүсгэж магадгүй гэсэн. Бурхан бол дандаа ийм ихэр өгдөг тийм илбэг хангалуун бурхан баг. Тэгээ бурхан чинь нөгөө нэг энэ ертөнцийн ямар ч алт мөнгө бурханд хэрэггүй. Тэ. Сүмүүдэд нөгөө нэг мөнгө 11 хүмүүс яагаад өгöd. Тэгээ яагаад өөртөө дуртаад өгöd. Яагаад сүмүүд нь битээ ингээд тэ одоо албатаж өгөөрэй тэ хүмүүст харагдах гэж битээ өгөөрэй. Хүсэж байгаа баяр баясгалтайгаар өгж байгаа л өгөөрэй гэж хэлээд байгаа шалтгаан нь тэр нь бол зүгээр л магадгүй сүмийн хүмүүсийн одоо тэ хүмүүсийг хооллох, ундлах тэ тог цахилгаан тэр зүйлүүд л зарцуулагч. Тэгээ миний өөрийгөө хоолтой байхын тулд гэж тэрнээс бурхан тэр алт мөнгө хийж авдаггүй. Гэхдээ тэр өргөсөн зүйлийг чинь буцаад харж идэг. Тэгээд бурхны төлөө юу хийж байгааг чинь бурхан харж идэг. Тэгэхээр бидний жоохон бүтлгүүтлүүдийг ч гэсэн бурхан буцаагаад үржүүлж идэг. Тэгэхээр бурхны хайр нь гайхалтай юм нь ерөөсөл тэр. Би нэг хангалттай болно, би нэг сайхан болж иж бурханд итгэхэд нь хайрлагдана гэдэг юм байхгүй. Зүгээр л бүгдийг чинь Иремьяд хэлсэн байдаг шиг те хевлийд бүрэлдүүлэхээс өмнө би чамайг таньдаг байсан гэдэг шиг. Тэгээд бид нарыг уусаа мэдчихийдэг. Тийм болохоор ингээд нөгөө бурхан таалагдах гэж хичээх тийм зовлон байхгүй. Тэр нь хамгийн гоё. Тэгэд хичээх гэж оролдох нь өөрөө бас утгагүй. Яг юу хийлээгээд яг бурханы сэтгэлийг хөдөлгөж чадах юм. Тэгээ яг юу өглөөгөөд бурханыг хөдөлж авч чадах юм те. Тэгэхээр бидний нөгөө хийсэн хамгийн том зүйлч бурханы хувьд ингээд яг өндөвчүүхэн. Харин бүгд ингээд шаварч хотоо утгалтай байж байгаа. Та нарын юугаар ч худалдаж авч чадахгүй юм зү бүгдэнд нь өнгөө өгч хүрээд ирлэж байхгүй. Зүгээр л ороод ир зүгээр л хүрээд ирлгээд. Тэнгүүд хүмүүс яагаад энэ дээр гомдлоод байна те. Ямар амар нөхцөл тавьдیں۔ Ямар ч нөхцөл тавиагүй шүү дээ. Зүгээр хүрээд ирлгээд байгаа шүү дээ. Хэртэд итгэгч нарыг л хайрлана гэдэг юм уу? Бүгдийг нь хайрлаад хүрээд иргээд шүү дээ те. Ямар ч нөхцөл байхгүй байх чинь. Гэх мэтээр яг нөгөө үзий ядалт хорслоосоо бид нар ингээд юм эсрэг юм хайгаад байдаг. Тэрнээс яг үндэ бурхан бол зүгээр л come on гэдэг байгаа. Тэгэхээр одоо яг энэ цаг үедээ чи бурханы нэгүслийг мэдэрч ийсэн. Яг гэсэн үг юм. Мөн үү те? Тийм үү. Ерөөсөө одоо өөрийгөө залбираад амар хэцүү байх үед те маш хэцүү байх үед зүгээр л одоо ингэж мэдрэгддэг. Би нөгөө жоохон хүүхдээ ингээл үлгийтөө тэрэл ингээл инхрэлээл хараал хайрлал ингэ байж идэв шүү дээ. Тэр шиг мэдрэмж мэдрэгддэг. Бид нар хэдээ ингээд хүн харахад нөгөө хөвгцтэй хараад тэгээд бовгийн логсон шүлэг шиг те тийм байдаг боловч бурхны үед бүгд хүүхдүүд. Бидний өвгөн хөгшин болсон аав өвгөнөр ч гэсэн бурхны үед нэлэх хүүхд нь байж идэг. Тэгэхээр тэдгэр хүмүүсийг бурхан зүрээ хүүхд шиг хайрлж идэг. Энэ нь айгүй тийм нэгүсэл. Тэгээд амьдрал дээр юу айгүй хэцүүлэр мэдрэгдэн л дээ. Тэгэхээр үргэлжлүүлээд яг энэ нэгүслийг амсаж мэдэрч явах энэ цаг үед тэр хүртэл одоо чи өөрийнхөө нөгөө дотор одоо тэр өөрийгөө үзий ядах тий тэр буруу замаар амьдарч байгаа амьдралын тэр би ер нь их юм амьдралын уналттай цаг үе үедээ яваад байна. Миний амьдрал уналттай байгаад байна. Уруудаад байна гэдгээ яг мэдэрч явах тэр цаг үед яг тэр уналт чинь өөрөөр хэлбэл тий тэр мэдрэмж чинь чиний амьдрал яг ямар нөлөө үзүүлж исэн гэж одоо харж байна. Зөв зөв self sabotaging behavior гэж юм байт. За өөрийгөө хорлдог зам үйлүүд. Тэгэхээр хүн бол өөрийнхөө сайн санагдлаа байх хэрэгтэй шүү дээ. Гэтэл ягаад өөрийгөө хорлдог зам үйлүүд гарч ирээд байна. Тэгээд тэр нь одоо өөрийгөө согтооход одоо тэ тасархад бол мэдрэлийн маш их эдсүүд өгч байгаа шүү дээ. Тэгээд зүгээр ус хавстахаас эхлээл амар тархитлага үүдээ шаардахаас эхлээл амар их юм болж байгаа шүү дээ. Тамхи татах. За би энэ маань яаж хэрэгс тэрснийг нэг удаа ойлгосон гэсэн чинь би нэг удаа зүгээр л мотоциклд явж байгаа л эсрэг урс солоор зүгээр л амар удаа явж дараа зүгээр л хүчмээр санагдсан. Тэгээ тэр үед би яг ухамсартаа ойлгож байгаа байхгүй. Оо миний даалт ухамсарт тэгээ аль хэдийн миний эсрэг үйлдэлд ороод ирсэн юм шүү дээ.
Тэгэхээр энэ үйлдэлүүд яаж орж ирдэг вэ гэхээр бид нэр өөрийнхөө итгэдэг зарчмаас өөр зүйлүүдийг хийхээр cognitive dissonance буюу тэгээ ийм асуудлууд одоо үүсч эхэлдэг. Бидний өөртөө хин гэж хардаг, хин байхыг хүсдэг энэ хоёрын хоорондоо зөрчилдөд эхлэхээр тэгээ ийм мундаг хүн байна гэсэн чинь амьдрал дээр биш байгаад тахаар өөртөө үзэн ядчихдаг гэсэн. Тэгэхээр нөгөө одоо жишээ нь ихнэр нөхрөө араар тавьсан хүмүүс тэр энэ бол маш тод гарч ирнэ. Араар тавьсан машин мөргүүлсэнтэй адилхан гэмтдэг гэж ярьдэн шүү дээ. Гэтэл араар тавьсан хүмүүс өөрсдөө бас дотроосоо өөрсдөө хэмэлж идчихэдэг. Яг тэгэхээр хэдийгээр ингээд ихнэрүүдтэй чи ингээд өөрөө халамжгүйс учраас би араар тавьсан гэж ярьдаг. Тэг классик жишээ аахгүй маш олон хүмүүс тэр юм байна. Нөхрүүдээс араар тавьчаад чи ойлгохтой байсан бол гэл ингээд ярина. Хэдий ингээд өөрийгөө зөвтгөхөд нөгөөний тултал буруутгаж тэгэж өөрийгөө авч гардаг ч гэсэн яг үндэ дотроо ингээд идэгдэж идэг байхгүй. Дотроо шатчихдаг те. Энэ бол маш одоо классик, маш классик одоо энэ ил тод яригддаг. Сэтгэл зүйч нарын л мэддэг юм зүйл байхгүй. Маш олон хүмүүс дотор ийм зүйл байж. Тэгэхээр нөгөө бид нар ийм одоо хөгийн үйлдэлүүдэд яаж зөвтгсөн гэсэн бидний даалгавар ухамсарыг нэг мэдчихэдэг. Яг үнэн мөнийг ч мэдчихэдэг. Яаж нөхрөө буруутгасан гэсэн, эхнэрээ буруутгасан гэсэн чи өөрөөхөө л зүгээр би сэтгэлийн таашаалал хайж тийм байсан штэ гэдэг мэдчихэж байгаа учраас дотроос ч хэмэлж идэг байхгүй. Тэгэхээр миний хийсэн бас нөгөө олон үйлдэлүүд те нөгөө олон одоо өнгөцгөн харилцаанд гэдэг байгаа шүү дээ. Тэр болгондоо ингээд тэр чинь камер гардаг шиг тийм байдаггүй юм л л. Хин нэгэндээ дасан итгэндээ тэр харилцаанд хугарна те. Тэгвэл ийм юмнаас болоод нэг удаа бас нэлээд гүнзгий нэг жил гараа үргэсэн. Тэгээ тэр харилцаандаа ч гэсэн ингээд айгу одоо тийм эрэгтэй олон эмэгтэйнтэй харилцах тусмаа олон эмэгтэйнтэй дотны харилцаанд орсон байх тусмаа гэр бүлийн ирээдүйн нэг урт хугацааны гэр бүлтэй болох магадлал багасдаг гэж байна. Энэ бол зөвхөн шинжлэх ухааны тоо. Сэтгэл судлалаар гарч ирсэн тоо. Тэгэхээр тийм болцсон байсан учраас ерөөсөө л тэгээ хүнтэй урт үерхэд гайгүй самтай тарахаараа л баг л тэгээ араар тавьчих юм шиг санагдал айгүй хэцүү юм. Өөртөө нь айгүй л жигшиж эхэлт юм бэл. Тэр хүнийг одоо надад байх ирэхгүй юм шиг санагдал. Гэх мэт. Тиймэрхүү зүйлүүдийг ингээд залуу багтаа ингээд одоо ч залуулдаг. Гэтэ баг залуу насанд нэлээд сайн мэдэрсэн учраас ер нь сүултээ өөртөө дургуйтай сайн хүн байвал баг ингээд надтай байх ёсгүй юм шиг те. Эсвэл ингээд тэ хамт байгаа хүмүүсээ муу болгоод байгаа юм шиг те ийм мэдрэмжүүд байдаг гэсэн. Тэгэхээр энэндээс бол шууд гаргачих жоох. Яг тэгэхээр би одоо Христэд итгэсэн. Тэнгүүд Иесус итгэж чинь зөв бус шашнаас бүгднгээс нөөргээд даа шалтгаан. Чи хуучин дур хөслүүдтэй хамт цовдлогдоод шинэ хүндөрдөг. Тэ тэгээ одоо нөгөө би байхаа болоод тэ миний дотор Христ байна гэдээ Паул ингэжсэн байдаг шиг те. Тэгэхээр бид нэр хуучин хувцаатай хуучин үнэ тайлаад шинэ хүний өмс гэдэг шиг. Ингээд шинэ хүн болдог. Тэнгүүд итгэгчнэрийн бас гаргадаг алдаа нь юу гэхээр нөө хуучин хүнээ сайжруулах гэдэг яваад байдаг. Нөө хуучин хүнээ шууд тайлаад оронд Христийн оюухан орж ирэх хэрэгтэй. Биднэрт Христийн оюухан байна гэдээ Библиэр бичээстэй байгаа шүү дээ. Тэгэхээр тэр Христийн үгийг судалтай. Христийн зарчимтай бол гэсэн. Өмнө би магадгүй надад ингээд хулгай их боломж олдлоо гэж бодъё л. Хүн маш том ингээд юу өглөө гэж бодъё. Их хөрөнгө хариуцуулж үлдээлээ гэж бодъё. Би нэг бас овоо ихийг авчихад бас тэр хүн мэдхэргүй тийм их хөрөнгө байлаа гэж бодъё л. Тэгвэл өмнө би ингээд шунал хөдлөөл бодох байсан, эргэлзэх байсан бол за би ч одоо тийм болохгүй те гэж ингээд эргэлзэх байсан бол одоо ямар ч эргэлзээ байхгүй. Бусдын хөрөнгөнд бууш шун гэсэн те Библийн сургаал байна. Тэгвэл энэ хүний хичнээн хөрөнгө авчих боломжтой байсан. Миний надад хамаагүй. Тэгээ би бурхнаас суулгаа хийж байгаатай адилхан. Бурхантай зөвлөдөж байгаатай адилхан. Зөрчилдөхгүй. Нэг одоо хүүхэн намайг өдөөд ялээ гэж бодлоо их нэртэй байхад. Тэнгүүд зарчимгүй байсан бол те. За би их нэртэй хайртай. Гэхдээ энэ хөөрхөн юм. За их нэртэй баригдахгүй болволч бас те их нэрээ гомдоочихгүй бол зүгээр юм шүү. Гэл иймэрхүү бодлууд орж ирнэ шүү дээ. Одоо тийм байхгүй. Чи эмэгтэй хүнийг харж тачаадах төдийд зүрхэндээ түндэ завхаарсантай адилхан үгэлтэй гэж. Тэгэхээр нөгөө ийм нөгөө ёс зүйн те тулцсан те ийм нөгөө маш өндөр ёс зүйтэй хүний ёс зүгээс ч өндөр ийм айхалтай ёс зүг өгчөж байгаа учраас өөрийгөө үзэн ядах, өөрийгөө жишг тийм байхгүй. Батрлын ёс зүг гэж байхгүй. Шууд Иесус Христийн сургаалаар явдаг гэсэн. Бурхны үгнээс шууд амьдралд импакт үзүүлээд эхэлж байна гэсэн үг шүү дээ. Тэнгүүд нөгөө өөртөө эргэлзэхдээ өөрийгөө жигших тийм мэдрэмжүүд байхгүй. Би одоо нэг сайн сэтгэлээр итгэгч биш байх та сайн сэтгэлээр гой хүмүүс тийм ярьлаа гэж бодъё. Тэнгүүд тэрний эсрэг бэклаш ирэл хүмүүс эсрэг юм ярьлаа гэж бод. Тэнгүүд би нэрэж буруу юм ярьчих уу гэж эргэлзэн шүү дээ. Тэнгүүд Христ итгэж байхын давуу тал нь тэгээ би хүмүүс Христийн талаар ярьлаа, хүмүүст хайрыг тунхаглалаа, тэгээ Бурхны талаар ярьлаа, хүмүүст би туслалаа. Эдгээр дандаа яг Бурхны үгийн дагуу явж байгаа учраас явж явах үедээ бид дандаа явахгүй л хаяа алдна, хаяа бүдрэх үе байна. Гэхдээ явж байгаа үедээ сайн яг Бурхны үгийн дагуу хийсэн зүйл дээрээ хүмүүс яаж буцааж дээрсэн ямар ч эргэлзээ байхгүй. Айц би яач би нэр буруу юм уу гэх тийм зовлон байхгүй. Зөвөр би юмаа ярьчаал, ажиллаа хийжээл
Тэ гэртээ амралтаар амраал хол идгээр идэл амарч юмгүй зовлонгүй амьдрал үргэлжилж идэг. Энэ нь маш том давуу тал. Бурхан чиний хувьд хийх юм бэ? Яг бадрал хов үний тал дээр. Бурхан бол ертөнцийг бүтээгч, хүн төрлөختний бүгднгийнх нь их үсвэр. Тэгээ Библиэлд байгаа тэр эцэг гэж хэлээд байгаа үг бол мөн энэ нүрийн их үсвэр гэсэн үг. Яг чиний яг нэг хувийн зүгээс яг бурхны хин гэж харж байна. Бурхан бол миний маш одоо цаг хугацааны эрт үеэс ч тэ ертөнд хүн төрлөختөд үсгэс ч өмнө биднийг одоо хевлэд бүрэлдэхээс ч өмнө байсан бидний эцэг байхгүй. Бидний эцэг маш эртний эцэг. Миний амьдрал дээрх аавын маань ч аав. Тэгээ бүх ертөнцийн эцэг бүгднгийн үүсгэн байгуулагч. Их үсвэр гэсэн үг. Яг чиний хувьдсан бурхан бол аав гэдэг байна шүү дээ. Би юу аюух эзэн гэдэг үг хэлдэг байсан. Яг л би өөрийгөө бурханы зарц үйлчлэгч гэж хэлэх дуртай байсан. Гэтэл нэг удаа зүгээр л надад яг залбирлал үйд ингэ санагдсан. Тэ. Би өөрийгөө арай л нэг юм тэг хүмүүст үйлчлэх хэвээр хүмүүст ингээл бурханы тунхаглах хэвээр гэдэг арай л юм хатаа хандаад байгаа. Өөрөө бурханы хүүхэд тэр хүмүүсийг би бурханы хүүхэд гэж хараад туслаад байгаа шүү дээ. Би яагаад өөрөө гэдэг харахгүй. гэдэг тийм ойлголт надад яг залбирлал ирсэн. Би өмнө Грэстер ярьжсэн л та. Тэрнээс хойш ер нь нөгөө нэг хүмүүст ойлгуулах гэж оролдоод байхаас илүү зүгээр сайхан тунхаглана. Гэхдээ тунхаглахаас илүү чухал ажил үүдэг. Бурхан залбирах. Бурхантай хамт байх. Тэгэлэг байх. Идэгээлт ямар гайхалтай вэ те. Би тэнд гар тавьд идгэрлээ гэж бод. Тэнгүүд тэрийг харсан хүмүүс бурханд итгэн, бурханыг хайна те. Махан би 100 хүн итгэснээс нэг хүнийг бурханд бурханыг мэдүүлсэн хамаагүй чухал. Яг тэгэхээр нэг хүний аврал чи мөнхийн аврал. Махан би идгэрэл бол яах вэ? Тэгэл 20 30 жилийн дараа байхгүй болчихсон шүү дээ. Тэгэхээр идгээлт бол гэхдээ сайн талтай нь юу вэ гэхээр залбирд идэхээр хүмүүс үнэхээр гайхамшиг хараад олон хүмүүс бурханд итгэдэг. Тэгэхээр энэ бас давуу талтай. Гэсэн хэдий ч яг Христийн аврал нэгүсэл Христийн яг тэр авралыг тунхаглах нь хамгийн чухал мессеж. Христийн авралыг тунхаглахаас илүү чухал юм байдаг гэвэл юу гэж бодож байна. Залбирал. Яг тэгэхээр Есүс Христ яг тэгдэг байсан. Түмэн олон өөр дээр нэрэл эдгээгээл залбирч ирсэн гинт орхиол уулнаар гараад авчдаг. Зарим ишлэлтэр болохоор тарааж явуулаад тэгээ уулраа явсан гэдэг. Тэгэхээр бурхан өөрөө хүний биед төрчөө тэгж их залбирал хийх хэрэгтэй бол биднэрт ч бас тийм хэрэгтэй байна гэсэн. Тэгээд итгэгч нарт бас яг нэг зүйлийг уриалмаар нь сүмд яваад байгаа бити одоо бурхантай хамт байна гэж ойлго тий. Сүмд явж байгаа нь бурханаас холдож байна гэсэн үг биш л тий. Гэхдээ та сүмд яваад сандал ширээ арчиж байгаа хүмүүст үйлчилж байгаа тусалж байгаа гэж бодож боловч залбирах тий сандал ширээ арчихтаа ч гэсэн залбирах хэрэгтэй. Бүх юм ихтэй залбирах хэрэгтэй. Энэ цаг чинь жинхэнэ байхгүй. Маш олон итгэгчийн гаргаад байгаа алдаа нь би сүмдээ явж байгаа. Тийм учраас ер нь болоод байгаа гэж бодод байгаа. Маш олон хүмүүсийн яриад байгаа эсрэг юм нь би бурхнаас холдсон сүмд явах цаг гарахгүй гэж хэлээд байгаа. Тэгэхээр бурхан ч өөрөө хязгаар орон зайгаар хязгаарлахгүй. Сүм чуулганы 4 ханаар хязгаарлагдахгүй. Эсвэл тэр сүмд бүртгүүлээд регистрийн дугаар өглөө гэдэг. Биш дуцны дугаар өглөө гэдэг. Тэнд байгаа гэсэн үг. Тэр бурханы гишүүн болчихж байгаа гэсэн үг биш. Самар эмэгтэйд Есүс хэлсэн шүү дээ. Нөгөө бид нар энэ уулан дээр мөрөх хэрэгтэй гэж боддог. Та нар болохоор Иерусалимд мөргөнө гэдэг танаа еврейчүүд. Тэ би хаана та яг хаана мөрөх хэрэгтэй гэж хэлэх вэ гэсэн чинь бурхан байга газараасаа мөрөх цаг ирж байна. Бурханд байга газараасаа мөрөх цаг ирж байна. Тэгээд ирчээд байна. Сүнсээр ба үннээр мөрөгдөг тийм итгэгч нарыг бурхан хайж байна гэж байгаа юм. Тэгэхээр сүнсээр үннээр гэдэг чинь хаа байга газараасаа чин сэтгэлээсээ гэсэн үг байхгүй. Жинхэнэ одоо мөргөгчнөр гэдгийг чи одоо тийм хүмүүсийг хэлнэ гэж хэлээд шүү дээ тийм ээ. Сүмээр нийлээд гоё дуулаад яах нь гоё л доо. Гэхдээ яг хамгийн яг тэр чин сэтгэлээс чинь гарч байгаа юм чинь жинхэнэ залбирал байхгүй. Жинхэнэ мөргөл. Тий, яг энэ чиний хэлж байгаа тэр би аягүй санал нэгдчихээн л да. Яг тэгэхээр олон итгэгч хүмүүс яг өөрийнхөө итгэл үнэмшлийг сүм чуулганыхаа хамрагддаг сүм чуулганыхаа 4 ханаар хязгаарлагдсан. Тэр дотор л аврал, тэр дотор л ивэл үүсэл байгаа имитэр ойлгодог. Тэндээс гараа явахаараа би өстой сүмээсээ гараа явж байгаа учраас унаад байна. Ингээ сорилтонд ороод байна. Бурханаас холдоод байна гэж ойлгоод байдаг тийм. Тэгэхээр бурхны оршихуй зөвхөн сүм чуулганаар дөрвөлжин ханаар ингээ хязгаарлагдахгүй гэдгийг л юусэн хүн болгон ойлгож би хаанч явсан, эзэн жуусан, хаанч явж исэн бурхантай хамт залбирлаараа бид нэр хамт байх юм бол бурхан бол энэ дэлхий дээр хэрнэж тэ хаа байгаа газар сүнсээр зэрэг орших чадвартай ийм гайхалтай хүч чадалтай бурхан гэдгийг бид нар өөрөөсөө уурцч тийм шиг байна. Тийм ээ. Есүс энэ дэр маш гоё сайхан үгийг хэлнэ. Та нар хинээрч бити раби тэг багшаа гэж дуудвал гэж. Тэгээ багшаа гэдэг нь их сургуулийн цэцэрлэгийн багш гэсэн үг шүү. Нөгөө нэг сүнслэг амьдралын багш гэсэн. Бити тэгж дуудвал. Хинээрч бити
эцэг гэж дууд гэж. Тэр нь болохоор одоо католикийн зөрчөөд тэр эцэг энэ эцэг шашныхны талаар ярьж байхдаа хэлж байгаа шүү дээ. Хитрхи шашин эцэг минь гээл те. Протестантууд хүмүүс энэ хүртэл миний удам сүнслэг эцэг байгаамаа гэж ярьж ирсэн. Тэгэд Иесус ингэж хэлсэн байна та зөрчиж байна гэхээр сүмийн уламжлалт юм байдیں۔ Тэр миний сүнслэг эцэг, энэ миний эцэг. Тэгээ Паулийн нэг захиан дээр тэр миний хүү гэж хэлснийг одоо тэгж өөрчилдөг гинэ. Тэгээ Иесусийн үгийг тэгж одоо зөрчингөө Паулийн одоо үгийг говьлох нь одоо утгагүй л байна л да. Тэгээд хинийгч битгий зааварлагч гэж дууд. Ганцхан зааварлагч байгаа тэр нь Христ гэж хэлсэн. Энэ нь өөрөө бид нарыг нөгөө гаж урсгал үүсгээс маш томор хамгаалдаг. Сайн нөгөө амьд үгийн Батболт пастрын яриг сонсож байхад бас энийг гоё хэлж илээ. Та нар нөгөө бурхныг л харах хэвээр пастра гэд хийдэг дагаж болохгүй. Пастор дах юм бол бөөнөрөө ингээд бүдэрч унаа. Тэгээ би нэг өдөр ингээд та нарын ингээд өмнө бурхан мэд би Иесус ингээд дараагийн төрөлөө ингээд ороод ирэх юм бол тэгээ баяртай пастра тэгээ 25 жил үлдсэн баярлаа гэж хэлээрэй гэж. Тэгээ тэр хүний надад яриа бол тараглагдсан. Жинхэнэ өдөртөгч гэдэг бол тийм даруу байх хэвээр. Яг энэ таны ярьсан ишлэлийн араас Иесус юу гэж хэлсэн бэ гэдэг. Тэгэхээр та нар бол ах дүүс юм а гэж. Бид нар ч хооронд ах дүүс واخгүй. Тэгмэд бид нөгөө пастра гэж дуудахдаа дотроо багш минь гэж бодоод байгаа бол бид нар итгэж байгаа үед буруу явж байна гэсэн үг. Та амьдралын чинь багш чинь пастор гэж ойлгоод байгаа бол бүх юмаа пастроос асуух хэрэгтэй гэж бодоод байгаа бол буруу гэсэн үг. Яг зөв. Тэгэхээр ийм учраас Иесус Христ хэлсэн. Та нарын дотор нэгэн туслагч ирнэ. Тэгээ ариун сүнс. Би та нарыг өнчөө хөгт шиг орхихгүй буцаад өөрөө ирнэ. Ариун сүнс буюу Христийн сүнс гэхгүй. Библиэлд удаа дараа хэлсэн байна. Ариун сүнс гэдэг бол Христийн сүнс юм а гэдгийг удаа дараа хэлсэн байна. Питер номон дээр ч байгаа, Паулийн захианууд дээр ч байгаа. Иесус өөрөө ч хэлсэн өнчөө хөгтөд шиг орхихгүй би буцаж ирнэ. Тэг. Би явж иж буцаж ирнэ гэж. Тэгээ тэр бас нэгэн туслагч гэдэг нь грек хэлэн дээр нөгөө Джонгигийн тайлбарснаар Алос Параклетос гэдэг үг гэдэг гэж. Тэгээ Алос гэдэг үг нь бас нэгэн гэсэн утгатай. Грек хэлэнд хоёр бас нэгэн гэдэг үг гэдэг нэ. Хедрос Алос. Хедрос гэх юм бол өөр бас нэг. Бадрал ба энэ микрофон. Тэгээ өөр. Бас нэгэн аяга. Тэнгүүд Алос гэж хэлж байгаа үед бадрал ба бас нэгэн бадрал гэсэн утгатай. Яг л адилхан зүйл гэсэн үг. Яг адилхан. Тэгэхээр бас нэгэн туслагч ирнэ гэдэг нь яг адилхан туслагч ирнэ гэж хэлсэн байна. Өөрөө тэнгэрд очиж иж сүнсээрээ буцаж ирнэ гэдэг. Тэгэхээр нөгөө та нарт нэг л туслагч байгаа. Тэр нь Христ гэдэг. Та нарт зөвлөгч туслагч ирнэ гэж хэлээд ариун сүнс. Тэгэхээр одоо итгэгч нар Иесус Христтэй хамт алхаж исэн бол ямар гоё. Тэр 12 ямар азтай вэ гэж ярьдаг ч гэсэн ариун сүнс бүр хамт алхахаас илүү доторчоо ороод ирсэн байхад тэрийг мэдэхгүй. Тэгээд ариун сүнстэй нөхөрлөл хамт байх болтугай гэд зөндөө бичсэн байхад ариун сүнстэй нөхөрлөл байхад ариун сүнсийн нөхөрлөлийг тоохгүй олон хүмүүс явж байгаа. Тоохгүй гэдэг нь үүсэхгүй ирнэ. Төдийлөн тэрийг анхаарахгүй байгаа хүмүүс байна. Тэгэхээр ариун сүнсний нөхөрлөл гэдэг чинь маш чухал. Бид нар мэдрэхгүй ч болно. Гэхдээ ариун сүнсийг яг Христийг хүндлэх мэтээр Христийн сүнстэй энэ сүнс ч өөрөө ерөөсөл Христийг алдаршуулна. Бидний өөсийг мэдүүлнэ. Христийн үгийг сануулна гэсэн байгаа Библийн дагуу. Тэгэхээр энэ ариун сүнсийг ерөөсө бурхан мэдтэй яг адилхан уусал бурханы сүнс аахгүй. Христийг амьлуулсан тэр сүнс та нарын дотор байгаа гэж байгаа шүү дээ. Тэгэхээр энийг хайх нь айгүй чухлаа. Тэгээд Иесус Христ ингэж хэлсэн байдаг. Би үргэлжлүүлэх үү? Тийм. Иесус Христ ингэж хэлсэн байгаа. Хүн багшаасаа илүү гарахгүй гэдэг. Сүнслэг ертөнц зөвлөн юм байна л да. Магадгүй төгөлдөр өөрийн багшаасаа бид нэр илүү гарч чадах байх. Математикийн багшаасаа илүү гарч чадах байх. Гэхдээ сүнслэг ертөнц зөвлөн яг тэр. Чи энийг багшаа гэж үзнэ. Тэрнээс илүү гарахгүй. Багшхэл болно гэж. Тэгэхээр бид нөгөө Иесус Христийн заасны дагуу цорын ганц багштай байх нь бидний уулын хийх ёстой зүйл. Тэгээ Христийнхаа төвшөнд очиж явах ёстой гэсэн үг. Яагаад та нар миний хийснийг хийн илүү ихийг хийн гэж байгаа юм. Яагаад гэвэл би эцэгт очино буюу бүр илүү болцсон учраас та нар миний энэ ертөнцийн дээр хийснийг хийн гэж 2000 жил юм. Тэгэхээр тэр зам руу бид нэр явахгүй. Магадгүй нэг сүмийг багшаа гэж харчдаг. Нэг пастор нь хэлээд хад тэгээ багшаа пастраа гэж харчдаг бол бид нэр өөрсдөө хязгаарлаж байгаа гэсэн үг байна. Тэгэхээр тэр хүмүүсийг бол хүндэлнэ. Тэгээ тэр хүмүүсийн одоо юмдээ зөрчилдөхгүй гоё ажил төрөлнөөс саадуулахгүй те гоё ойлгох хэрэгтэй. Гэхдээ цорын ганц багш бол бурхан гэдгийг ойлгох хэрэгтэй. Нэгдүгээр хүн дээр хэлсэн баг шүү те. Та нар намайг дагандуураа яг түн шиг байцгаа гэж. Би Христийг дөрөвч учраас та нар намайг дөрөв. Яг зөв. Паул хэлсэн үг байгаа шүү те тийм ээ. За тэгэхээр Батралаас үргэлжлүүлээд асууя л да. Яг ингээд чиний яг уналт бэрхшээлтэй амьдралын хамгийн их сорилттой тэр нөхцөл байдалтай тэр үеийг даванд болоход ер нь итгэл чиний хувьд ямар нөлөө үзүүлсэн бэ? Итгэл үнэмшил. Миний ер нь хамгийн хэцүү итгэж биш байхад байсан. Тэг маш их ингээд юм алалцдаг үе байсан. Тэг итгэж болцсноос хойш бүх юм амар болсон шүү дээ. Тэг би ч нөө яг дайчин шиг өссөн баахгүй те. Ингээл
шазруу байх хэвээр, гүрих хэвээр, тултал хичээх хэвээр гэл тэг ямар их хатуужил гаргасан бэ гэж бодмор. Тэр бурханд итгэснээс хойш ингээ бүх юм амар. Тэг адаглаад шүн 50 унтна. Сайн залбирж байгаа унт чинь. Тэг өмнө болохоор нэг санаална. Тэр хүн яагаад ийм тоглолт хийх гээд байна те. Яагаад ийм үг хэлээд байна те. Ингэж дайралт хийж энэ да. Гэт ингээ бид нар өөрсдөө хамгаалах хэрэгтэй болчихж байгаа. Тэнгүүд итгэгч болсноос хойш тийм айдас байхгүй. Хэрвээ хин нэг миний эсрэг юм хийж байгааг би мэдэх юм бол за бурхан минь Библиэлд ерөө бүү хараа гэж үз. Тэгэхээр энэ үнийг алааж устгаж гэж залбирдаг. Шүн ингээл орой унтах чад гадаг хамтаа ойрлолтод тахаар би ингээл залбирчдаг. Бурхан минь энэ хүмүүс илүү гоё гэр оронтой болох болтугай. Гэр орон амар амгалан байдаг болохоор гэртээ байхад энэ хүмүүс таатай байх болтугай. Илүү гоё ингээд магадгүй яг ойрлож болох тийм зориултын пабд ч юм уу тэ очиж суух тэ тэр боломж нь байх болтугай. Тэгээ эсвэл тэрээс тагт магтан дээрээ суунуу тэ амралтын газар очно. Тийм боломж нь байх болтугай. Эсвэл гэр орондоо тэ арх ууж сэтгэлээ тавьшруулах шаардлагагүй байх болтугай. Тэгээд таатай сэтгэл нь гоё сэтгэлээ онгойлохын тулд арх уух ч одоо хүмүүс хамааралтай байгаад шүү дээ. Тийм биш байх болтугай. Тэнийг мэдэх болтугай гэл залбирчдаг. Тэгээ энэ ингийг бол уур хөрөөл хэвтээд байна. Тэ цагдаа дуудаад явуулчин тэгж болно л доо. Гэтэ надад тэр чинь бас өөрийгөө бэлтгэх юм төвчээрийн бэлтгэл байхгүй. Тэгэхээр ингээл яг заримдаа бас дургу өрөөл төвчээр алдаал дугаа цагаа мэцгаа гэж орилж лээс. Гэтэ ихэнхдээ бол тэг төвчээрийн бэлтгэл болдог байхгүй. Ерөөх. Тэгэхээр тэрний итгэцнээс хойш угаасаа нэг амьдрал юм зөрчил багтай. Бурханд итгэж тийм нөө ерөөх ёстой гэсэн тийм бодлогойсэн бол эднэрийг ч үзэн ядаал нойр болж аал. Тэг хүн чинь нөгөө чимээнээс нойр сэрдэггүй үзэн ядалт бухимдлаас болж нойр сэрдэг байхгүй. Тэгэл нойр сэрэх мэтэр гэл ганцхан нөгөө нойрны жишээ юм шүү дээ. Тэнгүүд өдөр тутмын хүмүүстэй таарахад ингээл тэр олон хүмүүсийн хийж байгаа үйлд үзэн ядаал дургуцэл. Тийм. Хэлсэн үгийг ингээл дотроо тэгээл хорсоол явах юм бол эн чинь бидний амьдрал улам хэцүү болох байсан гэсэн. Тэгээ би амар олон хэцүү болох байсан юмас чөлөөлөгдсөн гэсэн. Монголчуудын нөө соёлын нийтлэг алдаа гэдэг байгаа шүү. Би нөө түүхч Үлзэбаатаргуудаа ярилцах боломж олдож байсан битээ сонс подкаст дээр. Тэгээ монголчуудын хамгийн их давтагддаг түүх юу вэ? Хамгийн их гаргадаг алдаа юу вэ гэсэн чинь өөр хоорондоо бид нэр буруу ойлголцоод тэгээ тэрийг залруулахгүй явсараад тэгээ нэмэгдээд айн болдог гэж. Тэгэхээр эрт итгэснээр тэр чөлөөлөгдчихдөг. Өө тэ над дургу байвал байна л үстэй. Тэ би энэ хүнийг ерөөх л өстэй. Ерөөн. Тэ мартна. Тэ сэтгэлээ чөлөөлчихөж байгаа юм. Тэр хүн дургуцаад байна гэснээр нэ тэр хүнийг аваад тэ зүуд нойрондоо аваад толгой дотор аваад хонно гэдэг чинь ямар тэнэг хэрэг вэ тэ. Тэгэхээр чөлөөлөх нь яг үндэ бол тэ нэг бүргэд мэтдүүлэн илэн халин ниснэ гэдэг шиг тэ. Тийм гоё чөлөөлөгддөг сэтгэл санаа. Тийм учраас бурханд итгэснээс хойш ер нь амьдрал нь хэцүү байхаа болцсон. Тэг бүтлгүүдлүүд байхгүй болцсон. Энэ амар санаа. Саний ярьсан зүйл яг сэтгэл зүйн юм бооз. Бодол тагсан байж магадгүй гэдэг ч юм уу те ингэ сэтгэлээ онгойлгоод гоё чөлөөлж байгаа юм байна гэдгийг хүмүүс ойлгож байгаа. Тэнгүүд сэтгэлээс үл хамааран амьдрал дээр бүтлгүүдлүүд байхгүй болдог. Нөгөө нэг ёстой нэг Авраамын өрөөл гэдэг ч юм уу те тэр зүйл нь байгаа да. Би яг одоогоос жилийн өмнө нэг ойлгосон. Итгээд 2 жил болцсон баг та. Нэг удаа маш том үйл ажиллагаа нэлээд том автор тийм маш том биш юм байна. Том автор үйл ажиллагаа зохион байгуулад олон ч хүн оролцсон. Тэгээ бүх юм дээр нөгөө бүтлгүүдлийн орон зай үлдээдэг л дээ би запастай. Тиймэрхүүнүүд байсан. Тэр өдөрт ямар ч бүтлгүүдэл байгаагүй. Тэг магдлаараа буудсан ч гэсэн тэмцээ зүгээр ямар хин нэг алдах л өстэй байсан шүү дээ. Хин ч алдаагүй. Тэг би тэр өдөр зүгээр л яг ойлгосон. Би угаасаа л бүтлгүүдийг хүлээдэг, хайдаг бүтлгүүдэлд өөрийгөө бэлддэг. Тэг Мерфигийн хууль гэдэг шиг те. Масл талах унахт маслаар унаа шүү дээ те. Ер нь бэлтгэлтэй байл та гэдэг те. Алдаж болох Мерфигийн хууль юм бохгүй. Алдаж болох зүйл байгаа бол алдна гэж тооц. Ямар ч алдаа гаргахгүйгээр хийгээд нөгөө онгоцны инженерийн зарчим бохгүй юу. Онгоцны инженер ч алдаа гаргах юм бол амар юм болдог учраас одоо энэ Apache гэдэг хөлөг онгоцны дизайныг гаргаж их тийм хууль гаргасан. Тэгээд Мерфигийн хууль гэж нэрлэдэг. Тийм зарчмаар явдаг гэсэн. Тэнгүүд бурханд итгэснээс хойш би бүтлгүүдлийг 2 жил хүлээсэн боловч бэлтгэлтэй байсан боловч юусоо жижиг сажиг бүтлгүүд байхгүй болсон байгааг ойлгосон. Зарим өглөө ингээ нэг амар муу эхлээл хит муу үйлдэлүүд дараалал тэгэл өдөржингөө нэг ундаг байдаг шүү дээ. Тийм юм байхгүй болсон. Өглөө босвол нэг муу юм боллоо. Тэг өглөө босоод таксан чинь таксны жолооч юм хаалгаг хашаа хаачлаа. Тэрнээс болоод миний сэтгэл өвдлөө те. Маш гоё машины зураг ичлаа. Тэ хин зураг ичүү гэж бодлоо. Тэгэл ирсэн чинь те нөгөө орох ажлын хаалга хаагцсан тойрж орох бол хоцорж ядчих чинь тойрж орох юм байна. Гэл ингээл бүтлгүүдлийг хэлж ийла. Бурханд залбирлаа. За бурхан минь өнөөдөр нэлээд бүтлгүүнд болоод дээ шүү. Та явж өгөөч. Тэгэл 30 минутын дараа бүх юм яг гоё явдгаар номжин болоод явцсан байдаг. Тэгэхээр нэг гайхалтай тал нь ганцхан нөө бидний сэтгэл тавьширдаг. Үнэхээр үйл явдлууд өөрчлөгдөж идэг. Reality бодит байдал өөрчлөгдөж идэг. Нөгөө нэгүсэл гэдэг чинь одоо яг нэг талаараа монголчлох юм бол нөгөө өршөөл, уучлал.
Тэгэхээр бид нар уучлагдах ирэхгүй юм дээр уучлж байгаа гэсэн. уучлагдж байгаа. За тэгэхээр бидний нөгөө дотор хин нэгэн одоо үзэн ядах ч үгүй юм уу, хорсох ч үгүй юм уу, үл уучлалууд бидний дотор байдгаас улбаалаад бидний сэтгэл зүй бас тэрнээс хамаарч одоо маш хэцүү байдалд ордог. Тэр одоо жишээ бадрал байсан уу? Зөндөө. Нэг хүн ингээл над руу халдсан үг хэллээ. Тэгэл ахаар үзэн ядалттай 0 ороод зүгээр гар нүрээ угааж явах хүртэл ингээл тэр хүнийг үзэн ядаж байгаа, зодтолдож байгаа, тэгээ хэрэлдэж байгаа ингээл имиж өрдүүрж байгаа. Гинт ухаарал бурхан залбираал. Тэгээ Библиэлд тэгж байгаа. Бусдыг өршөө, тэгвэл эцэг чинь өршөөнө. Чи өршөөхгүй бол чамаа өршөөхгүй. Бусдыг хэмждэг хэмжээсээрээ чи өөрөө хэмжигдэнэ. Тэгээ тэдгээр өгүүдийг санаал. Окей. Бусдыг тэр уучлж байгаа тэр уучлалыг одоо тэр үзүүлэх үед тийм ээ. Чиний тэр яг юу өөрчлөгдөж чинь, юу нөлөөлж чинь гэдэг санаа унгаадаг. Шууд товчонд бол тийм. Тэгэл санаа унгаадаг. Тэгэхээр яг энэ талаар нэг юм үг байдаг шүү дээ. Чи хэрвээ хин нэг уучлж чадахгүй байгаа бол өөрөө хор уучаад тэр үнийг авахээсэ гэж хүсэж бодож байгаатай адилхан тийм ээ. Буддизмын сургаал. Тэгэхээр нэг юм үг байдаг. Тэгэхээр яг энэ уучлал нэгүслийг бурхан Библиэлд биднэрт харуулсан байна. Өөр тултал. Тий. Тэр л шүү дээ. Тэрийг бид нар амьдралаа амсч мэдэрч байна. Бусдад бас тэрийг тийхүү үйлдэлсэ гэдгийг бурхан хүсдэг учраас тэрийг тийхүү одоо биднэрт үлгэрлсэн байна гэж ойлгодог тийм ээ. Христийн сургаал ер нь ийм сонсохоор хууль дүрм шиг сонсогдно. Гэхдээ дагаж чадсан хүнд миний төлөө л байсан биз дээ. Тий. Надад л маш сайн байсан биз гэдгийг л ойлгодог. Бүх сургаал нь тийм л байна. Тэгээ маш тэрийг ойлгомжтой хэлсэн байдаг. Нэг сургаал байдаг. Тэрийг яг бас сонсогч нартай ойлоо хаваалцъя гэж бодож байна. Нэгэн том ноёнтон боолоо өршөдөг. Хаан ч үлэн нэг захирагч ч үлээ. Боолынхаа өрийг өршөдөг. Нөгөө боол нь маш их өртөө. Энийг шоронд аваач ихнэр хүүхдийн боол болго давж дийлэхгүй. Тэр өр нь болохоор ер нь нэг маш том ор тааш авах хэмжээний мөнгө өгдөг юм шиг байна. Одоо тооцоод үзэхээр одоогийн мөнгөөр. Тэгсэн чинь нөгөөдг нь өрнөхөр уучлаад өгшөө би энэ мөнгийг төлж өгнө гэд гуйсан чинь тэрийг хараад өрөвдөд сэтгэл нь өдлөөд за энийг өршөө тэ явуул. Тэ нөгөө ч өршөөгдсөн. Бурхны нэгүслийг зөвөрлж байгаа. Тэгснэ гудамжинд найзтайгаа таарад өө нөгөө Герман тэр нэг нэхэд байгаа мөн яг Германы мөнгө. Тэр мөнгө яс өг. Тэгсэн чи би чанд өгнө намайг уучлаач гэд тэгсэн чинь нөгөө одоо өг тэ. Одоо өгч чадахгүй л гэд барьж авчиад шоронд хориулчихдаг. Хоолойг нь боогоод шоронд хориулдаг. Есүс энэ зүйлээр юу хэлж байгаа гэхээр бид нар өөрсдөө маш их нүгэлтэй. Бидний бодолд хүртэл нүгэл болдог. Бид нэр эмэгтэй хүнийг харан тачаадах төдийд нүгэлтэй гэж. Ах トゥ гээ хоосон толгойд тэнэг мангар гэж дуудах үед зөвлөлийн өмнө тамд очих тийм ялуудтай гэж. Тэгэхэр чинь бид нар бодлороо хүртэл нүгэл үлдчихэдэг. Маш их нүгэлтэй. Гэтэл бид нар тийм их нүглээс бурханд уучлагдчихад тэгээ нэг хүний хэлсэн, тэгээ нэг ээж аавынхаа хэлсэн, нэг хадам ээж аавынхаа хэлсэн, нэг ах トゥ гийнхаа хэлсэн үгийг дотроо тэгээд ах нь өөрөө яг тэр боолтой адилхан бохох. Маш их юмнасаа уучлагдчихад тэр Германы мөнгө ясаа аливаа өгөөх гэд нэхэд авч байгаатай адилхан тийм шоронд хэлэж байгаатай адилхан тийм бохгүй өшөө аавна гэдэг чинь. Тэгэхээр Бадралынхаа яг тэр нэг уналтаас тийм ээ унал бэрхшээлтэй тэр амьдралын цаг үеэс хүндцүү цаг үеэс бурхан руу эргэх үед өөрөөр хэлбэл тэр уналтыг итгэл үнэмшлээрээ даван туулах үед тэндээс суралцсан зүйл чиний хувьд яг юу байсан бэ? Тэр талаараа гоё хаалцаж. Залбирах юм байна гэдгийг ойлгосон. Тэгээд яг тэгэхээр бурхан нөгөө биднээс дандаа сануулж яадаг. Христийн сүмд явдаггүй байсан ч Христ итгэхээс ч өмнө ч гэсэн бурхан сануулж ирсэн байдаг. Ямар нэгэн муу юмны өмнө бурхан гинт сануулдаг. Пал хэдэлтэй. Гинт мэдрэгдэн явмаар санагдана тийм. Эсвэл очиж хүүхдээ шалгамаар санагдана гэх мэт иймэрхүү. Дандаа ингээд юм өгсөн байдаг. Итгэснээ дараа та өөрөө залбираад Иесусны сонсогч ихтэй сонсогдсон гэж хэлдэг шүү дээ. Бүх хүн бас яг сонсогч ихгүй л гэдэг юм л да. Яг сонсогч ихтэй гэдэг нь чих тавьдаг гэсэн үг байхгүй юу? Миний ойлгохоор ерөөсөө бид нэр залбирдаг, хайдаг, сонсдог. Тэнгүүд шинэ юм эхлэхдээ дандаа залбирна. Залбираагүй үед байна. Тэр үед ер нь бол эвгүй болдог. За ихвчлэн яг одоо миний залбираагүй үеийн зүйлүүд бол гэхдээ бас адилхан л бүтэлтэй. Гинт санаал залбирх юм бол. Нэг удаа нэг шөнө зүгээр би бас нэг юмд очихыг зөвшөөрсөн байсан. Нэг үйл ажиллагаанд. Тэгээд угаасаа дайггүй хүмүүстэй ихтгэлцсэн хүмүүсээс учраас очоо гэд хэлсэн. Тэгээд нэг шөнө яг өмнөх шөнө унтсан чинь нойр хүртгүй. Миний нойр ерөн сэрэх тохиол зөндөл идэг л да. Гэтэ тэгээд тэр шөнө нэг л юм зовиртой нойр сэргээд болдгоо. Тэгээ би за яг залбирх юм байна. Ямар нэг юм биш болсон байна гэд. Тэгээд залбирсан баг. Тэгсэн чинь би ерөөсө тэр уулзалтанд очино гэдэг ямар ч тийм бурхантай зөвлөлдөг байхгүй.
Өөрөө шийдсэн. Тэгэнгүүт надад юу тэр шин сануулсан бэхээр маргааш чи маш их эвгүй байдалд орно. Чи тэр хүмүүс намайг хорлох гэж бэлдээгүй. Гэтэ тэр хүмүүс ярихаар бэлдсэн байгаа зүйл нь чамайг мэдлгүйгээр маш том эвгүй байдалд оруулна. Тэгэл бурхан надад тэрийг сануулж байгаа. Тэгэл би тэр үед нь шууд шөнөөр мессеж чийл өглөө 9 цагт мессеж очихоор тохируулаад тий. За би өдөрч чадхаар болсон шүү гэдэг хэлсэн. Гэтэ чи энэ дараагийн дахиад 7 хоногийн болох үйл ажиллагаа нь очивол болно. Тэгээ 10 хоногийн дараа дахиад үйл ажиллагаа болсон. Очсон бүх юм маш сайхан юмс. Тэгэхээр биднэрт бурхан сануулж идэх. Нэг итгэгч охин одоо надад нэг зүйл ярьсан. Бурхан яагаад би итгэдэг байхад намайг ингэж ийм муу юмнаас авраагүй юм бэ гэж. Яг тэр хүн нэлээд том шийдвэр хэлгэцэн. Тэр нь буруу байсан. Бурхан надад сануулаагаа би бурханд маш их гомдож байна. Тэр бол надаас олон жил итгэсэн хүүхэд байсан л да. Тэгээ би бол бурханыг мэднэ. Бурхан тийм биш. Бурхан биднийг өөрт нь найдаж байгаа хүнийг муу юм руу түлхэж хизээч оруулдаг. Бурхан бол бодлооны эзэн биш байхгүй. Үнэн эзэн байхгүй. Тэгэхээр өөрт нь найддаг хүнийг хизээч тийм рүү оруулах ёсгүй. Чамд би хэлсэн, чамд бурхан хэлсэн л гэж тараа би итгэлтэй байна. Чи тэр өдөр тэр яг үйл ажиллагаа хийхдгээс өмнө ямар нэгэн чамд ирээгүй юу гэсэн чинь би мөнгө төлсөн байсан. Хаавсан тэр гадаад руу ингээд яваад очсон байсан. Тийм учраас би одоо төлчөөд тэр хүмүүст боллоо гэж хэлэх надад амар хэцүүсэн учраас би орцсон юм а гэж байгаа юм. Тэрнээс би зүгээр яг гэртээ харчих хэвээр санагдаад байсан. Зөв очихгүй байх хэвээр санагдаад байсан гэж байгаа юм. Тэгэл зүрх хариултан тэр л байна тий. Тэгэхээр нөгөө бидний амьдрал чинь ингээ бурханд захирагтаал бурхан ингээл чи одоо бойл тийш очихоо бойл гэл ингээд идэм биш. Хүн болгон сонголт өгч байдаг. Би ингээд итгэхээс өмнө 27-8 жил өөр хорол амьдэрсэн. Тэр сонголтоор одоо ч амьдэрч болно. Гэхдээ надад бурхны үгэд ах нь хамаагүй ашигтай байдаг. Хамаагүй эрүүл үүдэг, хамаагүй ам байдаг тэр нь. Хамаагүй сайн сайхан байдаг. Хамаагүй сэтгэлч сайхан бүх юмд ингээд бүтэмжтэй байдаг. Тийм болохоор би бурхныг дахин өөрөө дагахыг сонгодог. Би нэг ямар нэг юм хичээлж ийлаа гэж бодвол тэнгуү тэр салбарын хамгийн тулцсан багшийг олж мэдсэн бол тэрнтэйгээ зөвлөлт заргаал сурахыг өөрөө сонгож байгаа тайлхан баг. Тэгвэл бурхан бүх салбарын багш бүх зүйл дээр мэрэгэн ухаан хязгааргүй мэрэгэн ухаантай. Хязгааргүй мэрэгэн ухаантай. Би бол анх итгэж байгаа үедээ бурханы хүчийг маш тутамддаг байсан бэл. Итгэх тусам улам л сайнаар үнэлээд байгаа. Гэтэ одоо ч итгэлтэй байна. Одоо ч би бурханыг бүр мэддэг. Тэгэхээр энэ бүх хүнд нээлттэй. Нэгүслийг би амьдралаараа ойлгож амсаж мэдэрлээ гэдэг талаар гоё гэрчлэлээ. Тэгвэл нэгүсэл өөрөөр хэлбэл одоо монголоор өршөөл инрэл гэж одоо баг хэлдэг байх. Тэгэхээр энэ өршөөл инрэл буюу одоо нэгүсэл хүн бүрийн амьдралд ямар үн цэнтэй байж болох вэ гэдэг талаар за магадгүй бурхныг сайн мэдэхгүй яг одоо амьдралын хүнд зүй цаг үе дээр явж байгаа туулах гад арга замыг хайгаад явж байгаа нөгөө манай монголчуудын хэлдгээр дээшээ тэнгэр бол доошоо газар хатуу ийм цаг үед явж байгаа олон мянган залуучууд байгааг үүсэхгүй. Тэгэхээр тэр хүмүүст бүгдээ хандаад чиний зүгээс нэгүсэл тэдгээр хүмүүсийн амьдралд ямар үн цэнтэй байж болох вэ? Яагаад та нэгүслийг амьдралаараа амсаж мэдрэх нь танд ашигтай вэ гэдэг талаар бодсонч тавьж байна. Хүмүүс ямар нэгэн бизнест орохдоо эрсдлийг боддог те. Тэгэлгүй яах. Тэнгүүд Христэд итгэхэд ямар ч эрсдэл байхгүй. Зүгээр л ямар ч төлбөр төлөхгүй. Зөвхөн Христэд итгэнэ. Тэгэл аврагдаж байгаа. А үүнээс хойш бол эзний үгийг дагах нь та өөрөө хүссэндээ хийдэг. Тэгээд эзэн бол ер нь даг гэж тушаадаг. Энэний дав. За эзэн гэж хэлээд байгаа үг нь одоо бурхан гэсэн үгний орчуулгыг монгол хэлэнд эзэн гэж орчуулдаг. Тэгээд энэ бас зарим хүмүүс нөө овнертэй эзэмшигч гэдэг утгаар бас буруу ойлгогдоод идэв. Гэхдээ энэ бол Яавэ гэдэг үгний Йехова гэдэг одоо ирүүлсэн Яавэ гэдэг нэрийг дуудахаас болгоомжилдаг учраас Йехова гэж хэлээд тэгээд тэр үгний Лорд гэсэн орчуулгын тэгэл эзэн гэж орж ирээд байгаа. Тэгээд олон бас нэрүүд байгаа л да бурхныг дууддаг. Тэгээд тэр нь эзэн гэж орж ирдэг гэсэн. За тэгэхээр бурханд итгэх нь өөрөө ямар ч эрсдэл та нараас байхгүй. Тэгэхээр та нар сүмд очихоос айжиж магадгүй. Яг тэгвэл та нар маш олон гаж урсгалын сүмүүдийг харсан. Хамаатаас одоо ахигч дүүс чинь зургатаар гарч байгаа хүмүүс гаж урсгалын сүмд ороод юу болсон талаар сонссон учраас та нар сүмээ болгоомжилж байгаа. Тэгэхээр өрөөндөө ороод хаалгаагаад Иесусийн хэлснээр бурханд залбираад үз. Энэ нэг хэдэн нөхдүүд ингээд Иесус гэдээ яриад ах юм. Үнэхээр үний юм уу бодлоо юм уу? Та байдаг бол мэдүүлж өгөөч. Гээл залбирч. Тэ над дээр ирэх хэрэггүй. Пастор дээр ирэх хэрэггүй. Гол нь эхлээд Иесус дээр залбирч. Бурханд залбирч. Бурхан минь энэ Иесус гэдэг нь яг үний юм уу? Тэ та мэдүүлээд өгөөч гээл залбирч. Ингээд залбирахад хинээс ч юуж болохгүй.
Ингээл залбирч. Ялангуяа манай Монгол буддист хүмүүс их байгаа. Буддизмд ч одоо өөр бурхан юм мөргөж болохгүй гэсэн тийм байхгүй ш. Олон зам байгаа гэдээ буддаа хэлсэн байна. Тэгэхээр мөргөл үз айх юм байхгүй. Тэгээ бурхан өөрөө яг амьдралт чинь мэдүүлнэ. Та өөрөө тэрийг сонсохгүй дэ эргэлдэж магадгүй. Гэтэ амьдралт чинь үйл явдлуудаар ч хүртэл харуулдаг. Гинт ингээл Библийн бурхны тухай рилүүд гарч ирээ л та. Эсвэл гинт сандгүйж байгааг Библи барьсан үндэд харчдаг ч юм уу. Ингээл ингээд тохиолдод байдаг. Тэгээ бурхан гайхалтай нэг миний эзэж гიშгэж үзэхгүй газарт одоо бусад итгэгч та нарт зам бэлдсэн байдаг. Бүх хүмүүст гайхалтай өөр төлөвлөгөөтэй байдаг. Би энийг мэдэх үед надад үнэхээр гайхалтай байсан. Би өөрийгөө маш их эвэгдсэн гэж боддог, маш азтай гэж боддог. Тэгээ намайг ингээд үнэхээр шавар шавханаас авсан гэж боддог. Гэтэл тэгээ өөр ингээд хүмүүсийн төлөө залбирах бурхан тэр хүмүүст ингээд хийсэн ингээд төлөвлөгөө надад ингээд заримдаа мэлчлэгдэж мэдрэгддэг байхгүй. Тэгээ тэр хүмүүсийн ингээд аль хэдийн хийж байгаа үйлчлүүдийг харахаар бурхан ямар гайхалтай юм бэ тий. Зүгээр л бидний хизээж гიშгэж үзэхгүй газар, үзээгүй газар ингээд хүмүүст бас ингээд юм хийх юм шүү дээ. Тэгээ нөө ёстой нөө 99 хон гэдэг шиг тий. Тийм гайхалтай юм шүү дээ. Тэгэхээр бүх хүнд бол энэ нээлттэй ямар ч аюулгүй дээ дагаад итгээд үзтээ. Хэрвээ та Христийг үзэн яддаг бол та Есүсийг мэдэхгүй байна гэсэн үг. Яг түлхийг Есүсийг мэдчихэд ер нь үзэн ядах боломжгүй. Дандаа буруу ойлгоцсон гэсэн үг байхгүй. Нэг бол та сүмийнхний хийсэн, зөв урсгалын сүмийнхний хийсэн буруу үйлдэлээс эсвэл гаж урсгалын сүмийн бүх үйлдэлийг харснаас болоод тий. Та зүгээр л буруу ойлгоцсон гэсэн үг. Ер нь бол Монгол баг Христийг та нар мэдэхгүй байх магадлал маш өндөртэй. Яг тэр юм байхгүй. Америкийн сүмийн пасторуудын 33% нь л 35% нь л Библийн зүйлсийг үнэн гэж итгэдэг гэж. Тэгэхээр чин Америкт төрсөн итгэдэг үү гэсэн үг. Зарим нь зүгээр наа чин зүгээр бодлоо штэ гэж боддог гэсэн үг. Тэгэхээр Монголд 1% итгэгч нар байгаа. Нэг гар байдаг хаа. 40,000 орчим итгэгч байгаагийн 12,000 нь гаж урсгалын шин тэнгэр газар гэдэг нэгэн сүмийн л гişүү. Тэгээд дахиад үлдсэн зөндөө олон тэ мормон шин одоо тэ хожмын гигэнд зөндөө олон гаж урсгалын сүмүүд байгаа. Эднэрт очсон зөндөө хүмүүс байна. Тэнгүү зөв урсгалын цөөхөн сүмүүдэд байгаа хүмүүс тэр ч гэсэн би очиж үзсэн. Маш олон итгэгчнэр нь Есүст итгэдэг гэсэн хэрнээ нөгөө та нар намайг эзэн гэдэг хэрнээ яагаад надад тайртай гэдэг хэрнээ яагаад миний үгийг дагдаггүй юм бэ гэдэг шиг. Яг сүмээс гараад хүмүүлаал ховж яриад ингээл явж илээдэг. Сүм дотор араар тавьсан хүмүүсийн талаар ч би сонссон Монголд. Тэгэхээр яг эзний үгийг дагдаг хүмүүс нь угаас амар цөөхөн байгаа байхгүй. Тэгэхээр өмнө та нарын харсан Христ итгэгчнэр ер нь л Христ итгэгчнэр гэхэд одоо гаж урсгалын сүм хүмүүс байх магадлал өндөртэй байна. Яг итгэгчнэр мөн хэрнээ, аврагдсан хүмүүс мөн хэрнээ эзний үгийг дагдаггүй хүмүүс байх магадлал өндөр байна. Тэгэхээр хүмүүсийг хараад тэ биднийг хараад бити Есүсийг дүгнээрээ тэ бидний бурханд та нар итгэх гээд байгаа юм шээ. Та өөрийнхөө бүтээсэн тэр бурханд итгэх гээд байгаа гэдэг энэ өнцгөөс залбирч хайвал яг жинхэнэ бурхнаа олж байгаа. Тэрнээс биш сүмд очих юм бол зөв урсгалын сүмийн хүмүүс ч алдаа гаргана. Одоо энийг ярьж байгаа бид хоёр ч гэсэн алдаа гаргана. Тэгэхээр хүмүүсээр дүгнж болохгүй. Өөрөөр хэлбэл хүн бол одоо төгс бус бүтээл тийм ээ. Төгс байхад биднээс шаарддаг. Бид нэр төгс байх гэж хичээх ёстой. Тэгээ төгс Библийн дагуу төгс байна гэдэг нь философийн нөгөө төгс байх шиг тийм хуршгүй ойлголт биш. Библиэлд зүгээр л нөгөө маш тийм зохистой Йовыг ч юм уу те төгс гэж хэлсэн байдаг. Тэгэхээр ер нь алдаа мадаггүй те яг сайхан жиг том болж байгаа үнийг л төгс гэж хэлдэг Библиэлд. Тэгээ тийм болоод таа л гэдэг. Тэгээ тэр нь хэцүү биш амархан. Иесус өөрөө хэлсэн шүү дээ. Над дээр ирээ та нар амралтыг олноо те. Буулга минь аятай ачаа минь хөнгөхөө гэдэг байгаа шүү дээ. Тэнгүүд сүмчийн өөрөө таныг дарамтлаад байгаа бол бас Христийн үгнээс өөр. Яг үндэ миний итгэгч биш байсан амьдрал амар дураараа амьдарч исэн амьдралаас итгэгч байх амьдрал нь хамаагүй хөнгөн хамаагүй амархан жаргалтай. Тэгэхээр чинь итгэгч болсны хөдлө бүр их дарамтлуулж ивэл жоохон сүмийн үйл ажиллагаа чинь сонир газарлал яваад гэсэн үг л дээ. Библиэс одоо хамгийн их одоо чамд урам зориг өгдөг, урамшуулдаг, зоригжуулдаг тэр ишлэл Филиппой 4:6. За хэлчихье. Юунд ч санаа бүзов харин хүсэлтэд талархалтайгаар хүсэлтэй гой залбирлаараа болон гуйлтаараа талархалтайгаар бурханд мэдүүлгэж. За ингэж чадах юм бол тэ ойлголтыг давсан тэр амар амгалан та нар дээр ирнэ гэж. Тэгэхээр нөх хүн юунд итгэн эдний үг байгаа. Итгэдэг хүнд боломжгүй зүйл гэж байхгүй. Тэр нөө сохруудаас хэлсэн мэт итгэлийн чинь ирээр та нарт өгдөг гэдэг. Тэгэхээр би болохоор ингэж итгэдэг. Бурханд итгэснээс хойш миний бүх хараал тайлгдсан. Бүх бүтлгүүтлийн сэтгэлгээ тайлгдсан. Бүх бүтлгүүтлүүд бас байхгүй болсон байг би өөрөө харсан. Тэгэхээр юм хэзээ ч тохиолдохгүй бол биш. Гэхдээ өмнөхтэй харьцуулахад амьдрал дэндүү амархан болсон, гоё болсон. Гэхдээ бидэрт тэмцлүүд бас байсаар байх болно. Би жишээ нь Христийн нэрийн төлөө одоо алуулах одоо занал хэл сайхан сонслоо, доромжлууллаа болж байна. Тэгээ яг гэвэл Есүс Христ өөрөө хэлсэн
миний нэрийн төлөө та нарыг доромжлно. Тэгээ хавч нь гадуурхна гэсэн. Тэгээ би бурханд ингэ залбирдаг. Бурхан минь таны нэрийн төлөө зовхоос өөр зовлон надад. Таны нэрийн төлөө хавчигдахаас өөр ямар ч надад асуудал битгий иржийг гэж залбирт. Тэгэхээр миний зүгээр ердийн сэтгэл зүйч подкаст ч юм уу бус зүйлүүдээс хийж байгаа ажлууд дээр нэг бүтлгүүтэл битгий байгаасаа. Таны нэрийг тунхаглах нь бол бүтэмжтэй байгаасаа харин тэрний төлөө үзий яддаг хүмүүс нь үгүй надад хэлэх болтугай гэж боддог. 12 шавын 11 нь алуулсан байдаг. Та нарыг баривчлан 20 цагт нь ална. Тэр хүмүүс өөртөө бурханд үйлчилж байгаа гэж бодно гэж хэлсэн. Тэгэл тэр 11 бол тэгэл 12 уулаа. Тэгээ 11 нь үхээгүй нэг нь бол бас алагдах байсан боловч цаг нь болоогүй. Ичлэл намайг бичгээс бол ерөөсөө үхэхгүйсэн. Тэгээ тэд нэр алуулна гэдгийг мэдсээр ч зүтгээд байсан. Тэр эргэлзэгч Томас хүртэл хаавс энтгэхт хүртэл очиод алуулсан байгаа юм. Тэгэхээр тэр 12 хүмүүст юу хэрэгтэй байсан тий? Тэр хүмүүст алдар нэр тэднэр цөмийн тэргүүлэгч нар болоод алаад баяжаад сүд болоогүй. Ерөөсөө л бүр хүн үхтлээ тэрийг ингээд тунхагсан. Тэгэхээр яг тэр 12 юуны төлөө тэгж яваад байгаа гэхээр яг үнэн гэж боддог юмныхаа төлөө хүмүүс амиа өгдөг байхгүй. Үнэн гэдгийг мэдчих. Өөрөөсөө тэр 12 чинь хамт алхаж үзсэн. Матиас гэдэг нэгээс сүл цамгцсан нэгээс бусд нь бүгд хамт алхаж үзсэн хүмүүс байхгүй Есүстэй. Тэр үнэхээр бурхан гэдгийг ойлгож хайсан. Христэд итгэгч нарын тэр 12 шав бол хинэгч алаагүй. Бүгд өөрсдөө амиа өгсөн тийм хүмүүс. Тийм шүү. За тэгэхээр өнөөдрийн подкастын маань цаг ерөнхийдөө дуусч байна. Тэгэхээр яг энэ подкастын төгсгөлд яг энэ цаг үед уналтынхаа үед яваа. Маш олон хүмүүст залуучуудад тийм ээ. Юу гэж одоо оромшуулж зоригжуулмаар байна вэ? Бадралын хуваар. Тэгэхээр бурхны хайр гэдэг бол төгс. Тэгээ та нарыг унаагүй гэж төлөө бурхан хайрладаг. Зүгээр л та нар хичээдэг гэж төлөө бурхан тэрийг хангалттай гэж үздэг. Роберт Жермен Томас гэдэг хүн Солонгост бурхны талаар сайн мэдээ тараах гээд Библийг орчуулад тэгээд худалдааны 8-ачдтай хамт явсан. Тэгээд Библийг тарааж чадаагүй өөрөө алуулсан. Бүх Библийн шатаасан. Гэхдээ дараа нь солонгочууд хермит одоо тий улс байха болоод хилээ нээх үед номлогч нар очиход аль хэдийн зарим хүмүүс Библийн нэрийг мэдгүй гэнэ Библийг мэддэг хүмүүс байсан. Яасан гэсэн чинь тэр хүний хийсэн тий бурхан минь эхнэр нь үхээд тий өөрөө бүтлгүүтчлээ гэдэг ингээд тий ажил нь бүтлгүүтсэн хүний нэг ширхэг Библийг нэг цэрэг аваад ойд байсан гэрээ зүгээр ингээд обоо болгоцсон байсан бохоо Библийн хуудасуудаар наагаад. Тэгсэн чинь тэрийг нэг хүүхэд очиод уншдаг байсан. Тэгээ тэр хүүхэд Библийн талаар ойлгоод тэр хүмүүс заагаад өгсөн. Тэгээ Библийн нэрийг ч мэдэхгүй, Библи гэж нэр ч мэдэхгүй итгэгч нар тэнд байсан гэж. Тэгэхээр бурхан бидний нөгөө тэр Роберт Жермен Томсон хийсэн шиг тэгээ бидний бүтлгүүдл болгоныг ингээд юм болгож авч чаддаг. Бид нэр ингээд тэгээ өөрөө бурханы нэрийг төлөө та нар ямар ч алдаа гаргаад ч хамаагүй бурхан тэр чинь залруулчихдаг. Юу ч хийхгүй бол бурхан юу ч залруулах тий. Тэр чинь өөр хүн хийж байгаа гэсэн үг байхгүй. Тэгэхээр бурханы нэрийн төлөө залбир тий бурханд залбир бурхантай маш их харилцаатай бай, ариун сүнстэй нөхрөл тий та намайг удирдаач гэдээ юу ч сонсохгүй санагдсан ч гэсэн хамаагүй удирдаач гэлэхгүй байгаад хайгаад гуйдаг болгонд өгөгдөн гэдэг Иесус баталж хэлсэн шүү дээ. Гуйдаг л өгөгдөн гэснийхээ араас дараагийнх дээр нь гуйдаг болгонд өгөгдөн гэж баталж хэлээд байгаа шүү дээ. Тэгэхээр та хэрвээ бүтлгүүтцэн унтсан байгаа бол бусдын түүхэнд битээ бод те энэ итгэгч аюу гоё явж те би яагаад унаад байгаа. Энэ надад бурхан надад арай бах хайртай юм шүү гэж битээ бод. Яг унсан байгаа тэр болгон залбирал болгон үр дүнтэй. Бурхан сонсохгүй юм шиг байсан ч үр дүнтэй. Таныг унсан байгаа те хэдийгээр та ингээд тэр хүмүүст уур хөрмээр байсан ч гэсэн муудалцчмаар байсан ч гэсэн зүгээр л тэр хүмүүсийг ерөөсөн болгоно ч бурхан мэдчихэж байгаа. Тэгээ үгийн дахад хэцүү байсан ч гэсэн чадахгүй байсан ч гэсэн даах гэж оролцсон болгоно ч бурхан мэдчихэж байгаа хэрэг. Тэгэхээр бид нэр өөрсдөө л бодлороо бурханыг хязгаарладаг болохоос бурхан угаасаа л хамт байж байгаа, хайрлал байж байгаа. Тэгээ босгоход бэлэн байж байгаа. Тэгэхээр нөө сонсох чихтэй сонсохтун гэдэг шиг чих тавих хэрэгтэй бид нар. Чих тавих хэрэгтэй, асуух хэрэгтэй тий. Бурхан угаасаа л хамт байгаа. Та нараар бахархдаг бурхан. Тэгээ хийсэн болгоны чинь л та нарыг мэдчихэж байгаа. Тэр Жермен Томастэй ганц ч Библийг тарааж чадаагүй шүү дээ. Гэтэл тэрийг зүгээр тэр олон хүний эзгүй байсан Hermit Kingdom тий. Өөр улстай хадалдаа намаач хийдгүү байсан тийм улс оронд авчирсан ба шүү дээ. Тэгэхээр бурхан бол угаасаа л бурханы мотор сунсан бол хүн түүнийг зогсоох вэ гэж Библиэлд байгаа шүү дээ. Аа. Тэгэхээр тэрэнд итгээд гоё зоригтой амьдрах хэрэгтэй. За баярлалаа. Тэгээд нэгүсэл бидний амьдралд хэрхэн өр нөлөөгөө үзүүлж хүний амьдралыг хэрхэн дээшлүүлэх тухай гайхалтай түүхүүдийг бид нар яг нэгүслийн замаар хэмээх подкастаараа дамжуулан хүргэж байх болно. Тэгэхээр та хүнд хэцүү нөхцөл байдал амьдралын ямар ч уналтад дотор бурхан руу хандан залбирах юм бол бурхан танд нэгүслийн гараа сунгахад бэлэн байдаг.
Тийм учраас та бурхан руу хандаарай. Тэгээ нэгүслийн замаар подкаст энэ удаагийн зочноор сэтгэл зүйч Бадрал маань оролцлоо. Тэгээ урилга хүлээн авч хүрэлцсэн баярлалаа. Урьж оролцуулсан баярлалаа. Тэгээ ийм нэвтрүүлэг эхлүүлж байгаад бас танд баярлалаа. Тийм, Таны нэвтрүүлэг өрөөгдөх болтгой маш олон хүмүүст хүрэх болтгой. Тэгээд энийг бас дуустал нь сонсож байгаа бас олон хүмүүстээ баярлалаа гэж хэлмээр байна. Бидний ярьсан зүйлээр яг Роберт Жермен Томсын шиг тий. Бидний хийсэн энэ жоохон яриа олон хүмүүст хүрэх болтгой. Тэгээ бурхан энийг өрөөж өгөх болтгой л гэж залбирая да. Хэлгүй яхаа. За ингээд нэгүслийн замаар подкаст маань энэ удаагийнхаа дугаарыг өндөрлүүлж байна. Дараагийн дугаараар уулзлаа. Түр баяртай. Бурхан таныг ивэх болтугай.